За манай багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн хамтуулал маань байна уу? Агаар захирал байна уу? Ника камерын цаа хаагаал тань юм. Тэг. Аз миний энэ камер идэхгүй бат өндөө өндөг болоо. За камераныг ирэх өгн хүмүүст байгаа да. Амаа хэд нэг боломжтой багшаа. Энийх үүрэгээс. Наанаса өөртөө л нэндэ. Бен бен. Бено. Бено. За. Лавг хоёр захирал нээж үг хэлэх гэж хөтөлбөрт байгаа. BMD хэмээн байна уу? Ариун болрогшо та хэлэх үү? Оо. Сайхин BMD-ийн лав хоёр багшийн дотор байсан мэйл юу бичсэн байна те хажуудалд чат бичсэн харагдсан. Чат бичсэн байна уу те? Тий. Бичлээ эхлүүлсэн юм уу цаанд? Бичлэгээ эхлүүлсэн байна. За. Лав хоёр захирлын чат бичсэн байхыг утгад нээж үг хэлэх байха. Хоёр цагтны 4 минуттай байна. Тэгэхээр тэрийг өглөөж байгаа юм болов? Аби залхаа. Аа, ойлголоо. Сайн байна уу ариун болрогшаа. Сайн байна уу цэрэнч мөн. Сайн байна уу. Сайн байна уу таатай ажил өндөр үү? Ажил өндөр, та бүгдийн ажил өндөр үү? Оо өндөр өндөр. Тагаа сарын бэлтгэл бас сайн уу? Оо дэлгүүд дэлгүүд. Дэлгүүд яа. Дэлгүүд дэлгүүд. За 2 цагтаа л эхлэе та тий. 2 цагтаа эхлэе. 60 хүн байна. Дахиад жоох орж ирэх юм болоо. Тий, орж ирэх واخа. Багш нар маань нэмэгдээлх шиг.
За бүгдээрээ эхэлхүү 2 цаг болсон байна. За эхэлье. За юуны өмнө өнөөдөр сургалтанд хамрагдаж байгаа өөрийнхөө цаг завыг бас гаргаад тийм ээ. Өөртөө хөрөнгө оруулалт хийж байгаа та бүхэнд нийт багш нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. За мөн энэхүү сургалтыг зохион байгуулахад эмчилгээ үйлдвэрлэн ажиллаж байгаа багшийн мэрэгчлэл дэвшлүүлэх институт ЭД бодлосоо тийм багшийн хөгжлийн албаны хамт олон хүн энэ өдрийн мэндийг хүргэе. За намайг Бүрэн Сүрэнгийн Цэрэн Чимд гэдэг шинжлэх ухааны технологийн их сургуулийн нээлттэй бодлосоо тийм ажилтдаг ийм хүн байна. За өнөөдрийн одоо сургалтыг би өдөрдөн явуулж байна. За та бүхэн дэлгэсэн дээр харж байгаа бах багшийн мэрэгчлэл дэвшлүүлэх институт болон ДЭД бол шинжлэх ухааны технологийн их сургуулийн нээлттэй боловсролын төв хамтраад 2021 оноос хойш 6 багц сургалтыг ингэж төлөвлөж явуулж байгаа. За бид бол багшлуугаас сурцууд шилжих шилжилтийг хурдсах юм тийм ээ. 21-р зууны дижитал технологи багш сургуулийн багш судалгааны бүхэн судалгааны чадварыг хөгжүүлэх гэсэн өмнөх эхний 3 багц сургалтыг бол 2021 онд явуулсан. За энэ жил бид 22 онд буюу энэ 2 сар 1 сар 2 сар 3 сар тийм ээ. Энэ хугацаанд бол энэ үлдсэн 3 багц сургалтыг зохион байгуулахаар ингэ төлөвлөж ажиллаж байгаа. Тэгэхээр энэхүү багц сургалтууд маань яг энэ өнөөгийн бидний цаг үед явагдаж байгаа дээд боловсролын томоохон шилжилтүүдтэй бол уялдаж энэхүү сэдвүүдийг бол авсан юм байгаа. Жишээ нь багцлуугаас сурцууд шилжих шилжилт гэдэг бол энэ багш хүн багшаасаа сурцуу одоо сургам заах арга зүйтэй тийм ээ. Энэ сурахын хүн болох ёстой гэдэг энэ том шилжилтийг хурцсах үднээс явуулсан байх чинь. За түүний дараа бол энэ багш хүн энэ дижитал шилжилтэнд бас тасан зохицуулт байх ёстой гэж хоёр дахь багц сургуулийг явуулсан тийм ээ. За гурав дахь нь бол одоо ихтэй сургууль бол энэ сургалтын их сургуулаас судалгааны их сургууль болох гэж байна. За энэ зориулсан бас чадварчлах сургалт явуулъя гэх мэт. За өнөөдрийн сургалт бол хүн төвтэй өөрчлөлтийн менежмент гэдэг 4-р багц сургалт бол эхэлж байна. Тэгэхээр дээрх одоо том парадигмын шилжилтүүдэд ерөөсөө дасан зохицох түнд одоо манлайж оролцох энэ багшийг одоо хэрхэн өөрчлөх юм бэ? Тиймээ тэр багшийг яаж хэрхэн хөгжүүлэх юм бэ? Цаашлаад энэ багшийн манлайлал багшийн хөгжлийн асуудлуудад одоо юуг анхаарах ёстой вэ гэсэн энэ сэдвүүдийг өнөөдрийн байдлаар хамрах болно. За суралцсан үр дүнг бол харуулж байна. За энэхүү 3 өдрийн суралцаар бид бүхэн бол энэ багшийн манлайллын үр чадварыг дэвшүүлэх багшийн хөгжлийн асуудлууд. За цаашлаад сэтгэл судлал тийм ээ. Энэ багшийн одоо сэтгэл зүйн асуудлууд. За ингээ багшийн ёс зүй гэх мэт олон сэдвүүдийг хамарч бол ярилцах болно. За өнөөдрийн сургалтаар бид бүхэн бол үндсэн 3 сэдвийн хүрээнд ярилцах болно. За эхнийх нь бол энэ манлайллын шилжилт. Дархны шинжлэх ухааны технологийн сургуулийн багш Бацэцэг багш бол ихтгэл тавих болно. За үүний дараа миний би багшийн манлайлал зүгээр ихтгэл тавих болно. За ингээд сүүлд нь бол Ариун Болдор багш. За ийм 2 сэдв байгаа байна уучлаарай. 2 сэдвийн хүрээнд өнөөдөр бол ярилцах юм байна. За ингээд сургалтыг албан ёсоор нээж үг хэлнүү хэмээн одоо багшийн мэрэгчлэл дэвшлүүлэх энэ дээд боловсролын багшийн хөгжлийн албаны дарга лав гэр таны гүрийа. За баярлалаа. Цэрэнжим тогшоо би дэлгэцээ авцгаа та. За. Дэглээ би дэлгэцээ авчлаа. За. За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Багшийн мэрэгчлэл дэвшлүүлэх институтийн дээд боловсролын багшийн хөгжлийн албанаас шинжлэх ухааны технологийн их сургуулийн нээлттэй боловсролын төвтэй хамтран 2021-22 оны хичээлийн жилд нийт 6 багц одоо 30 модул сургалтыг зохион байгуулахаар төлөвлөсөн. За энэ төлөвлөгөөний дагуу өнөөдөр одоо 4 дахь модул сургалт буюу одоо хүн төвтэй өөрчлөлтийн менежмент гэдэг сургалт маань эхлэх гэж байна. Ингээд энэ сургалтыг бас өдөртөн чиглүүлж 3 өдрийн сургалтыг өдөртөн зохион байгуулах шинжлэх ухааны технологийн их сургуулийн одоо нээлттэй боловсролын төвийн болон бусад одоо салбар сургуулийн багш нартай талархал илэрхийлье. Мөн одоо өнөөдрийнхөө сургалтанд одоо яг цагтаа бүртгүүлж орж ирсэн багш нартай бас талархал илэрхийлье. Тэгэхээр үндсэндээ 60 гаруй ихтэй сургуулийн одоо 200 орчим багш
энэ удаагийн сургалтанд бүртгүүлсэн. За мөн одоо багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн сургалт хариуцсан арга зүйчд бас энэ сургалт маань хамрагдж байгаа гэдгийг бас хэлэх байна. За ингээд энэ удаагийн сургалт үйл ажиллагааны өмнө одоо багшийн мэрэгжил дэвшлэх институтийн дээд боловсролын багшийн хөгжлийн албанаас одоо хийж байгаа үйл ажиллагааны талаар маш товчхон мэдээллийг бас та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. Тэгэхээр 2021 онд одоо багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн дээд боловсролын багшийн хөгжлийн албанаас ихтэй сургуулиудтайгаа хамтран одоо цахим сургалт хилцүүлгүүдийг бол зохион байгуулсан. За түрүүн одоо цэрин чимд багш маань бол дуурдсан. Багшлуугаа суралцгын шилжилтийг хурдсах нь 21-р зууны дижитал технологи багш сургуулийн багш, багшийн судалгааны чадхыг хөгжүүлэх нь гээд энэ гурван модуль сургалтыг бол бид 9 одоо 10 11 сарудад бас амжилттай зохион байгуулж багш нараа хамруулсан байгаа. За үүнээс гадна бас одоо анагаах шинжилгээ ухааны үндэсний их сургууль, дотоод хэргийн их сургууль гээд сургуулиудтай хамтс, Монголын их сургуультай хамтсан одоо сургалтуудыг бид зохион байгуулж байгаа. Нийт одоо 2021 онд бол цахим сургалтаар 51 ихтэй сургуулийн 1470 гаруй багшд одоо хүрсэн гэсэн ийм тоо мэдээлэл байна. За мөн одоо орон нутгийн нийт одоо 9 аймагт үйл ажиллагаа явуулж байгаа 15 ихтэй сургуулийн 200 орчим багшд бас одоо орон нутгийн багш нарт зориулсан сургалтыг одоо дөрвөн одоо модулаар зохион байгуулахаар төлөвлөсөн. За үүнээс бол 12 сард одоо эхний хоёр модул юу сургууль заах арга зүй, суралцгын ба багшлах үе, боловсролын чиг хандлага, багш мэрэгжлийн тасралтгүй хүртэл гэсэн сургалтуудыг бол зохион байгуулад явсан байгаа. За одоо энэ 2022 онд бол одоо судалгааны шинэлэг арга зүй, туршлага, статистик боловсруулах, цахим сургалтын арга зүй гэсэн сургалтуудыг бол бас 1-5 сарын хооронд зохион байгуулахаар ингээд төлөвлөд байж байгаа. За мөн одоо архитект сургуулийн багш нарын судалгаа туршлагыг одоо түгээн дэлгэрүүлэх харилцан одоо туршлага солилцох зорилгоор science цурал хилцүүлгүүдийг бол зохион байгуулсан. Нийт 2021 онд одоо 9 удаагийн хилцүүлгээр 80 гаруй архитект сургуулийн 3187 багш бол хамрагдсан байна. Ингээд үндсэндээ 2021 онд одоо хийсэн ихтэй сургуулийн багшийн хөгжил дэмжлэг үзүүлэлт чиглэлээр хийсэн ажлуудаа багцлаад үзэх юм бол нийт 80 гаруй ихтэй сургуулийн 4700 гаруй багш буюу одоо нийт 2021 оны статистикээр бол 7143 ихтэй сургуулийн багш байгаа. Үүний одоо 65.7% нь бол бас одоо хурч ажилласан байна гэсэн ийм тоо мэдээллүүд байж байна. За та бүхэн бол бас манай хас зохион байгуулж байгаа ихтэй сургуулиудтай хамтран зохион байгуулсан энэ science хилцүүлгүүд нь бас итгэвчтэй хамрагдсан санал бодлоо солилцдог бага. За мөн бидний одоо энэ удаагийн төрөн цэрэнчмэд доктор бас хэлсэн 6 багц 30 модуль сургалтынхаа дараа одоо яг энэ сургалтаас сурч мэдсэний ажлын байран дээр хэрэгжүүлэх түгээн дэлгэрүүлэх чиглэлийн ажлуудыг бол ихтэй сургуулиуд нь бас нэлээд идэвхтэй хийж байгаа. Соёл урлагийн их сургууль, үндэсний батлан хамгаалах их сургууль, Шихий хотын их сургууль, за хөдөө аж ахуйн их сургууль, дахны технологийн сургууль гэх сургуулиуд бол бас энэ чиглэлээрээ багш нартаа сургалтуудаа дамжуулах сургалтуудаа хийгээд за ингээд мөн холбоотой тайлан мэдээд энтрэ бол хэлгээгээд явж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол гол нь сургалт зохион байгуулад дараа нь одоо сургалтаас тэр сурч мэдсэн ажлын байранд одоо хэрэгжүүлэх, за хичээл сургалтынхаа үйл ажиллагаанд тусгах энэ үйл ажиллагаа бол одоо хамгийн чухал байгаа. Тэгэхээр энэ удаагийн маань сургалтанд хамрагдсан багш нар бас одоо цаашдаа одоо багш нартаа төвөө дэлгэрүүлэх, хичээл одоо сургалтын үйл ажиллагаанд тусгах тэр зүйлүүдээ одоо тайлан мэдээ бусад одоо бичсэн одоо видео хичээл гих мэт зүйлүүдээ бол бидэнд илгээж хамтран ажиллахын бүрэн боломжтой гэдгийг бол та бүхэндээ дуулах байна. За ингээд төрөний дөрөвсөн 6 багц одоо 30 модуль сургалтууд байж гин. Эхний 3 нь бол зохион байгуулагдсан. Одоо ингээд дөрөвтгөн өнөөдөр одоо эхэлж гин 18, 19, 20-ны өдрүүд зохион байгуулагдсан. За ингээд боловсролын хөтөлбөрийг загварчлах шинжилгээ нь боловсролын хөтөлбөрийг тасралтгүй шайзруулах нь гэсэн 2 модуль сургалт бол одоо 2-3 дугаар сард зохион байгуулагдахаар ингээд төлөвлөсөн байгаа. Тэгэхээр энэ хугацаанд бас одоо багш нар маань сургалтанд тэтгэ хамрагдсан байх гэж найдаж байна. За өнөөдрийн зохион байгуулах 5 модуль сургалтын маань ерөнхий мэдээлэл бол харагдаж байна. За хилцүүлгийн үед бид 4 хилцүүлэг зохион байгуулсан 9 сараас хойш одоо ингээд 1 сарын 21-нд одоо хөдөө аж ахуйн сургалтад хамтарсан хөтөлбөрийн хөгжилд багшийн манлайллын үүрэг гэсэн энэ хилцүүлгийг бол зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Тэгэхээр энэ сургалтанд хамрагдсан багш нараа бас одоо энэ хилцүүлэгт идэвхтэй оролцох, бусад багш нартай энэ мэдээ мэдээллийг түгээн дэлгэрүүлж, түгээн одоо бас хилцүүлэгт мөн идэвхтэй оролцоно хаа гэж найдаж байна. Ингээд манай одоо багшийн мэрэгжлийн дэвшлэх институтийн дээд боловсролын багшийн хөгжлийн албанаас одоо зохион байгуулж байгаа сургалт үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг та бүхэн одоо ихтэй сургуулийн профессор багш нар гээд одоо Facebook-ийн групп байгаа. За багшийн мэрэгжлийн дэвшлэх институт дээд боловсролын багшийн хөгжлийн алба гэдэг нь пэйжүүд байгаа. Ийшээ бас холбогдож мэдээлэл аваарай. Мөн одоо хамтран ажиллах, хамтран сургалт зохион байгуулах, хилцүүлэг зохион байгуулах өөр одоо олон чиглэлээр хамтран ажиллахаар бол одоо MBMD, ITBD гээд мэйл хаяг
болон 7014 тэгтэг 52 гоцсаар бас бидэнтэй холбогдох боломжтой гэдгийг дуулгая. За ингээд өнөөдрийн сургалтын хувьд бол сургалтын одоо хэрэглэгдсэн холбогдох материалууд бол 2-р сарын 20-ны өдрийг хүртэл одоо EdX-ийг идэвхтэй юм ингээд одоо цахим платформ дээр байшин. Тэгэхээр та бүхэн сургалтынхаа дараа тэр мэдээллүүдээ дахин үзэх, за сургалтынхаа энэ одоо вебинарын бичлэгээ бас давтаж үзэх юм бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр энэ нэг сарын хугацаанд бол та бүхэн бас одоо лавшруулаад судлаад ингээд үзэх нь баха гэж найдаж байна. За мөн 3 өдрийн сургалтанд одоо бүрэн хамрагдсан багш нарт бол батламж олгоноо. Сургалтын эсцэг өдөр бол өдөр бүр одоо ингээд систем дээрээс авч байгаа. Тэгэхээр сургалтаа бүрэн хамрагдаж 3 өдрийнхөө сургалтанд эрт бүр хамрагдсан хүмүүстээ бол батламж олгоноо. Тэгэхээр батламжийг бол үндсэндээ сургалт маань 4-р өдөр дуусна. Тэгэхээр 5-р өдөр одоо мэдээлэл нэгтгэхэд 1-р өдөр гэхэд бол та бүхэнд одоо батламж авах одоо линк мэдээллийг илгээнэ гэдгийг хэлье. За ингээд өнөөдрийн сургалтыг одоо сургалтанд хамрагдахаар одоо оролцож хүрсэн гисэн нийт багш нартай амжилт хүсье. Мөн одоо сургалтыг өдөртөн чиглүүлж явах шинжлэх ухааны технологийн сургуулийн нээлттэй боловсруулалтын төвийн одоо профессор багш нартай мөн одоо амжилт хүсье. Ингээд та бүхэндээ сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. За тавгаар захирлаа баярлалаа. За тэгэхээр энэ багшийн хөгжлийн асуудлаар ер нь ялангуяа энэ дээд боловсролын салбарт улсаас төдийлөн ачаал бүгдлүүж одоо тийм ээ ийм үйл ажиллагаа зохион байгуулдгүй байсан. За ингээи 2019 онд энэ багшийн мэдрэгшил дэвшлүүлэх институтын дээд боловсролын багшийн хөгжлийн албаа байгуулагдсан цагаас хойш олон сургалт семинарыг бас амжилттай зохион байгуулж энэ багшийг бас чадваржуулах үйл ажиллагаа нь үнэхээр Монгол улсын хэмжээнд хөө нэмэр оруулж байгаа гэдэгт бол бид бүхэн бол үнэхээр талархч одоо байдаг юм аа. Тэгэхээр та бүхэн энэ байгууллагын үйл ажиллагаатаа илүү уялдаж тийм ээ илүү нарийн хамтарч ажиллаарай. Тэр пэйж хуудасаар нь олон мэдээлэл бас авах боломжтой байдаг юм шүү гэж. За ингээд өнөөдрийн сургалт семинараа эхлэе. За би рекорд хийж байгаа. Та бүхэн ямар нэгэн байдлаар рекорд доо бити оролдорой. Тасарчих юм бол дундуур нь бас асуудал үүсдэг. Яг гэвэл энэ хүү одоо бичлэгийг эргээ та бүхэн бас тийм ээ сургалтын нөөц материал болгож эргэж харах байдлаар бид нар өгөх болохоор ямар нэгэн байдлаар рекордтой бит оролдорой. За ингээд хөтөлбөрийн дагуу би дахны технологийн их сургуулийн багш Бацэцэг багшийг эхний илтгэлээ танд өгье гэж. Гүрийа Бацэцэг багш одоо хэрэгцээ шүү. Жирэлээ. Сага үлчин одоо. За бараг л амралтын байдалтай л байна да. Хүүхдүүдээ амраадсан. Багш нараа микрофоноо хагараа. За Бацэцэг багш байна уу? Байна Бацэцэг багш. За Бацэцэг багш байна. Микрофоноо нэгэд Бацэцэг багш аа. Дэлгэцээ шеэрлээрэй. За Бацэцэг багши минь дилэгч нэг их жижигхэн харагдаад явчих чинь. За одоо яаж вэ? Болоогүй л байна. Та эхлээд слайда нээчээд full screen-ээ хийчээд шеэрлэх юм уу? За. Ата full screen хийснийхаа дараа share content-ээ дараад window гэдэг дээр нь дарах юм бол full screen болсон сонгоч харагдана. Share screen window. За. Оо нөгөө юу вэ? Файл хайгаад болохгүй байна. За байж байгаа. Би нөгөө файл яагаад халаа. Нөгөө файл хаагдсан чинь. За та сандралгүй. Яарлгүй. Гэвч
Тэгээ бас удалгүйгээр энэ асуудлаа шийдэрээ. За. За, одоо боллоо. За, энэ оронд бид бүх мөн энэ хүү сургалттай холбоотой материалуудыг бол EDX-ийн идэв имэн платформ дээр бол байршуулна. За, өнөөдрийн байдлаар бол бид хараахан байршуулж нээж амжаагүй байгаа. Тэгэхээр эхний өдрийн сургалт явсны дараа бид бүхэн бол энэ дээр байгаа бүх материалуудыг, за мөн одоо энэ вебинар сургалтын бичлэгийг, мөн одоо нэмэлт олон материалуудыг бол энд бол шеэрлэх болно. Та бүхэн тэгэхээр вебинар сургалтандаа хамрагдаад дээрээс нь EDX дээр MOOC хичээлээ бас үзээд ингээд судалж суулцах боломжтой. За, дийлэгч бол шеэрлэгдсэн байна. Гэхдээ full screen бол болоогүй байна. За. За, одоо яаж вэ? За, боллоо. За. За, сонсогдож байна. Асуудалгүй байна. За, за, баярлалаа. За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр би та бүхэнд миний хувьд, бидний хувьд манлайлалын шилжилтийн тухай ярилцах болно. За, тэгээд яагаад манлайлалын шилжилт гэж одоо ярих болсон бэ гэхээр өнөөдөр дэлхийн нийт бол одоо маш хурдтайгаар хувьсэн өөрчлөгдөж байна. За, энэ тохиолдолд бол манай манлайлагчд маань ухаалчтай бас дасан зохицох чадвар сайтай одоо байх шаардлага бол улам их бол тэгэхээр одоо гарч ирж байна. За, үүнийг баталлын хийх бол одоо зорилго агуулж одоо тавьчих хэвээр. За, тэгхийн тулд бид нэр эхлээд манлайлалыг хэрхэн яаж шилжүүлэх вэ? За, төвлөлтөөс бид нэр төвлөрийн шилжилтийг яаж хийх вэ? Хувь хүний шилжилтийг яаж хийх вэ? Үнтэй холбоотойгоор нөлөөллийн шилжилт гэдэг ийм асуудлуудыг бол өнөөдөр ярилцсан. За, тэгтээ бол бидний хувьд бол одоо энэ манлайлалын шилжилт гэдэг бол их чухал асуудал. За, өнөөдөр ихтэй зургуул багшилж байгаа багш нарын хувьд маань одоо манлайлал гэдэг маань ингээд менежментийн асуудал юм шиг мөртлөө одоо энэ хувь хүн бүрд одоо байх ёстой одоо ур чадваруудын нэг. За, өөрөч дэлхийн одоо энэ олон улсын судалгаа туршлагаар харж байхад бол одоо энэ асуудал маш одоо хурдцтайгаар одоо яригдах болсон. За, өмнө нь бол бид нэр манлайлалыг бол дандаа одоо лидер тийм ээ эсвэл одоо менежментээр төсөөлж хийж байсан бол одоо энд бол бид нэр манлайлал бол одоо хувь хүн рүүгээ чиглэсэн илүү их одоо хувь хүний мөн одоо багшийн одоо шилжилтийг одоо зайлшгүй хийх шаардлага маань одоо өнөөдөр энэ бол тулгунтсан асуудал болж ирж байна. За, тэгэхээр энэ хүрээнд бол бид нэр ерөн сайжруулалт хийнэ гэж одоо юу хэлээд байгаа юм тийм ээ одоогийн байгаа багш бид үг анхаарах ёстой. Анхаарахтаа бид нэгэн жигэд нэг тал руугаа чиглэсэн бодлого зорилготой эрсдэл багш шилжих арга байдлыг эзэмшиж бол хэрэглэх шаардлага бол гарч ирж байна. За, нөгөө талаас бол баялаг шилжилт рүү бид нэр шилжих шаардлагатай. Өөрөөр хэлбэл бид нэр суралцагч нараа нэгэн хэвийн байдлаас эсвэл одоо хамтран ажиллаж байгаа ажлагстайгаа одоо нэгэн хэвийн байдлаас бүтээлч байдалд одоо шилжих ийм ур чадваруудыг эзэмших одоо шаардлага гарч ирж байна. За, бүтээлч одоо ур чадварыг эзэмшихийн тулд бид нэр бүтээх шилжилт гэдэг юм хийх хэрэгтэй. За, тэгэхээр бүтээх шилжилтийг хийхэд бол дадлагчсан манлайлагчаас өөрчлөн бүтээгч манлайлагчийг бий болох ийм одоо хандлага арга барилд одоо суралцах асуудал маань өнөөдөр тавьдаж эхэлж байна. За, ингийн тулд бид за манлайлалын ерөнхий ойлголтын тухай бол бид нэр одоо мөнгө дээр тавьсан байгаа учраас та бүхэн тэмнээс дэлгэрүүлээд бас унших байх гэж бодож байна. За, мөн одоо манлайлалын шилжилтийн одоо бас дэлгэрэнгүй мэдээллүүдийг бас мөнгө дээр байрлуулсан байгаа учраас тэндээс бас хараад уншиж баха гэж бодож байна. За, энэ дээр би гол гэсэн одоо зүйлүүдээ яриад тодруулаад явъя. За,
За манлайллын шилжилт бол байгууллага болоод хүн хүний хөгжлийг хангах одоо өөрчлөлт. Тэгэхээр ерөөсөө манлайллын шилжилт бол өөрчлөлт юм аа. За тэгвэл энэ өөрчлөлтийг бид нэр хүсэл зоригийн одоо ур чадвар тий эр зоригийн ур чадварыг эзэмшиж байж энэ одоо шилжилтийг хийн. За мэдээж зоригтой байж ийж айхгүй байж ийж ямар нэгэн юмнаас эмээхгүй байж ийж яана гэсэн одоо энэ одоо олон зүйлүүдийг яаж хийнэ гэж бодохгүйгээр одоо бид нар маш эр зоригтойгоор хийж чадах юм бол бид нар боловсрлын манлайлал за мөн одоо нийгэмд үзүүлэх манлайллын шилжилт бол маш хурдан одоо явагдах бүрэн боломжтой юм а. Тэгтээ альваа өөрчлөлт гэдэг бол мэдээж хэрэг цаг хугацаа шаарддаг. За мөн одоо эр зэрэг шаарддаг. Мөн одоо олон одоо ур чадварын нийлмэлүүдийг эзэмшиж байж одоо энэ манлайллын шилжилт бол хийгддэг учраас бид нэр бол энэ дээр бол нэгэн эр зэрэгтэй байж ич тэмээ шийдвэр гаргаж чадах төвшөнд очиж бид нэр одоо энэ манлайллын шилжилтийг хийх шаардлага гарч ирнэ. За тэгэхээр манлайллын шилжилтийг хийхэд бид нэр 7 зүйлийг за менежмент ухаанаар бол 11 зүйлийг бол манлайлл дээр одоо анхаарах ёстой ба тийм зөвлөмж байдаг байсан бол одоо энэ манлайллын шилжилт орчин цагт бол энэ 7 шилжилт 7 энэ зүйлдер бол одоо бид нэр анхаарч бол энэ шилжилтийг хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл нэгдүгээрт нь бол банк суралц сурснаамаа дахин суралц тийм ээ. За хоёрдугаар нь өчигдрийг үнэл гэхдээ өнөөдрөө амьд өнөөдөртөө амьдар. За гуравдугаар нь хурдыг чухалчлах хэрэгтэйч цагаа олж сурах нь ал чухал. За дөрөвт нь улам бүр томрох зургийг хараанасаа одоо бүү одоо салгаа өнөөдөртөө амьдарч маргаашийн талаар бид нэр бодож одоо манлайллын шилжилтийг хийх хэрэгтэй. За мөн одоо тодорхой бус ирээдүрөө зоригтой одоо алхах хэрэгтэй. За менежмент бол одоо тодорхой зүйл дээр бид нэр төлөвлөж амьдардаг байсан бол одоо бид бол манлайллын энэ цаг үед бид нэр тодорхой бус ирээдүрөө зоригтой алхах хэрэгтэй болж байна. За өнөөдрийн шилдэг аргачлалыг маргаашийн сорилтыг одоо давхгүйгээр бид нэр одоо ямар ч одоо асуудлыг бол шийдвэрлэж чадахгүй. Тэгэхээр ийм одоо зүйлүүдийг бид нэр бол анхаарч одоо үзэх хэрэгтэй. За банк суралц тийм ээ сурснаа март дахин суралц гэдэг маань одоо юу хэлээд байгаа юм бэ гэхээр энэ одоо дэлхийн нийтийн өөрчлөлт дижитал өөрчлөлт цахим шилжилт тийм ээ энэ бүх хувьсан өөрчлөгдөж байгаа зүйлүүд дээр бол бид нэр одоо ерөөсөө зайшгүй одоо шин сорилтууд орж ирж байна. Тэгэхээр энэ шин сорилтуудтай бид нэр бол маш уялдаатай маш хурдан одоо түргэн шуурхаа суралцаж мэдхгүйгээ хурдан сурч тийм ээ мэдхгүй байгаагаа өшөө бусдаас тодруулж мөн одоо бусадтай хамтарч ингэж бол ажиллах хэрэг шаардлага бол гарч ирж байгаа маа. За тэгээд энэ одоо дэлхийн одоо эдийн засгийн формаас би нэг юм зүйл олж уншсан. За энэ дээр бол юу гэж ясан бэ гэхээр энэ дээр Харвардын бизнесийн тайм одоо мэдээлэл байсан. За тэгээд энэ мэдээлэл тайм дээр бол одоо mind skill гэд тийм ээ ур чадварын зөрүүг одоо анхаараач хээ. Ур чадварын зөрүүн дээр бид нэр анхаарч одоо чаашид ажиллах хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл сургуульд сурсан мэдлэг сургалтын зээлээ төлж дуусах үед одоо хоцрогдсон байдаг байна. Тийм учраас одоо бакалаврын зэрэг авахд бид нэр сурсан мэдлэг насан туршид өөрчлөгдөхгүй байсан бол өнөөдөр 5 жилийн хадгалах тийм хугацаатай болж байгаа юм байна л да. Тэгэхээр бид нэр энийг чаашид яах ёстой вэ гэхээр ажлын байртайгаа уялдуулад ажлын байрны уушлаараа бацаа зөөш та слайда гүйлгэж гин үгүй үгүй энэ дээрээ л ярьж гин за уучлаарай за ажлын байрны ирээдүйн одоо ирээдүйтэйгээ холбож болоо одоо энийг ойлгох хэрэгтэй гэд дэлхийн эдийн засгийн формаас гаргасан юм ажлын байрны ирээдүг тайлан дээр бол ингэж дурдсан байдаг. За ер нь бол өнөөгийн ажлын байр нь чухал тооцогдсон ур чадварууд бол нийт ажлын байрны 1/3 нь нэг шаардлагатай хүчин зүйлс болж байна. Өөрөөр хэлбэл 4 жилийн дотор ажлынхаа 30% дахин суралцах шаардлагатай гэж одоо судалгаагаар одоо нотлсон байна. Тэгэхээр бид манлайлагчд маань одоо
ирээдүйн тийм ээ өнөөгийн манлайлагчд маань одоо бид одоо энэ зүйл дээр анхаарч одоо дараагийн суралцагч нарт юу заах вэ гэдгээ бас одоо төлөвлөж одоо шин зүйл дандаа шин саргал зүйлийг одоо цааш нь дамжуулах хэрэгтэй болж эхэлж байна. За нөгөө талаасаа бид нэр өчигдрийг үнэл гэхдээ өнөөдөр одоо амьдрна гэдэг маань одоо юу одоо тодорхойлоод байгаа вэ гэхээр бид нэр аль болох тэр өчигдрийг одоо сайхнаар тийм ээ үнэлээд тэгээд өчигдөр гарсан алдаагаа засварлаад өнөөдөртөө түүнийг алдаа гарахгүйгээр одоо амьдрах алдаа бий болохгүйгээр бас бусдыгаа одоо манлайлж сургах хэрэгтэй байна гэдэг асуудал бас одоо энэ манлайлгын шилжилтийн нэг гол асуудал болоод байна. За нөгөө талаас тэр хурдыг чухалчлах хэрэгтэй байна гэдэг маань маш хурдтайгаар ажиллах хэрэгтэй байна. Урд нь бол бид нэр 5 жилээр урт хугацааны төлөвлөлт хийгээд ажиллаа төлөвлөөд тийм ээ явдаг байсан бол одоо бол олон улсын судалгаагаар бол урт хугацааны төлөвлөлт гэдэг маань 2 жил. Өмнө 5 жил байсан бол одоо 2 жил. Тэгэхээр 2 жилдээ багтааж бид нэр энэ одоо ажлын төлөвлөлт бүх зүйлийг сургалтын төлөвлөлт тийм ээ энэ бүх хөтөлбөрийн төлөвлөлт энэ бүх зүйл бол 2 жилдээ багтаад 2 жилийнхаа дараа дахин шинжлэхжих ёстой ийм одоо шаардлага бол тулгарч ирж байна. За улам бүр томрох зургийг хараанасаа бүс ал. Өөрөөр хэлбэл дэлхийн нийтийн өөрчлөлтийг ерөөсөө хараанасаа салахгүйгээр тэнд юу хэрэгтэй, юу шаардлагатай мөн ажил олгогч за дэлхийн одоо үнэлэгдэх үнцэнтэй хүмүүсийг бэлтгэхэд одоо бид нэр тэр одоо дэлхийн нийтийн зураглалыг ерөөсө хараанаасаа гаргаж болохгүй гэдэг зүйл яригдж байна. За нөгөө талаас бидний тодорхой бус ирээдүрөө зоригтой алхнаа гэдэг маань ив зориг ерөөсө энэ бол ив зориг. Тэгэхээр айдастай биш тийм ээ. Ямар нэгэн зүйлийг ямар нэгэн тодорхой хугацаанд даван туулах бүрэн боломж байна гэдгийг бол одоо бид нэр бодож хийх хэрэгтэй. Тэгэхээр манлайлагч одоо би одооний манлайлагч бид бол одоо ирээдүрөө зоригтой урагшлах хэрэгтэй гэсэн юм аа зүйлийг ярьж байна. За хоёр дахь асуудал бол бидний бас нэг гол одоо асуудал төвлөрлийн шилжилт гэдэг асуудал маш хурдтайгаар бол яригдж байна. За тэгээд энэ төвлөрлийн шилжилт гэдэг маань ерөнхийдөө бол одоо би энэ зургийн дээр харахад бол гоцлол хөгжимчнөөс өдөртөөч болох хүртлэх одоо ийм одоо хөгжлийг ийм хурдтай шинжилгээг бид нэр хийх хэрэгтэй. Бид нэр ганцхан одоо хөгжим дараад гоцлол хөгжмөө хинч байсан гой аяыг дараад гоцлол хөгжмөө дараад ингээд олонний ташаалыг ингээд сонсоод хүртээд байж болно. А тэгвэл энэ гоцлол хөгжимч маань бас одоо яг үг гэхээр ганцаараа хөгжимтэйгээ харьцаад байх биш бусад оркеструудтайгаа хамтарч ажиллаад өшөө гоё одоо ийм айзыг тийм ээ бий болгох бүрэн боломж байна. Тэгэхээр бид нэр зөвхөн одоо миний чаддаг юм энэгээд энэ дээрээ суугаад байх биш олон талын ур чадварын нийлэмлэл ур чадварын одоо интеграцийг бид нэр өөр дээрээ шингээгээд бид нэр цаашаа одоо шилжилт хөдөлгөөнийг хийгээд явах хэрэгтэй. Тэгэхээр төвлөрөл нэг газраа байгаад байх биш. Нөгөө нэг байрнаас нөгөө байр руу шилждэг ийм шилжилтийг бий болгох манлайлагч нар бий болгох шаардлагатай байна гэсэн. За ингэж байж бид нэр агуу зүйлийг бүтээн, ингэж байж бид нэр агуу одоо дэлхийд үнэлэгдэх үн цэнтэй хүнийг бий болно. Өөрснөө бас одоо багш нар бид нэр өөрснөө бас үнэлэгдэх ийм боломж нь бол бүрднэ. За нөгөө талаас бид нэр төвлөрлийн шилжилтээс гарахын тулд эхлээд бид нэр одоо бусад тэр бусдад төвлөрч тэдний амьдралд үн цэнэ бий болгож байгаа тэр орлтлог болгон биднэрт бол эрч хүчийг бол нэмэгдүүлж явах ёстой. Тэгэхээр бид нэр хамгийн гол нь чадахгүйгээ суугаад байх биш. Тэр зүйлээсээ бид нэр энэ зүйлийг би нэг мэдчих юмсан, сурчих юмсан, энийг цаашаа дамжуулаад сурахчих юмсан, энэ мэдхгүй байгаа хүнд энийг заачих юмсан гэсэн ийм одоо шилжилтийг бид нар ийм манлайлын одоо шилжилтийг хийж чаддаг байх хэрэгтэй байна. За
Гоцлол хөгжимчнөөс удирдахч болоход тодорхой мэдээж ирэх сорилтуудыг давна. Тэгэхээр тэр сорилтууд нь юу юм бэ гэхээр хол явахын тулд удаан явах тийм ээ. Өөрөөр хэлбэл уулын ойролд ганцаараа гараад би ирсэн шүү гэж ориод авах биш. Хамтаараа удаан ч гэсэн хамтаараа гараад нэг зорилгынхаа төлөө очих нь хамгийн чухал. Тэгэхээр хамгийн гол нь үүний ард бид нар юу ярьж байгаа нэ гэхээр чанартай үйлээс мөн одоо тэр мундаг одоо тэр манлайлыг бий болгох бүрэн боломжтой юм а гэж одоо үзэж байгаа юм а. За нөгөө талаас хол явахын тулд удаан явах одоо бас нэг хоёр дахь асуудал нь бол юу вэ гэхээр бусдынхаа хамгийн гол нь сонсож суралцах хэрэгтэй байна. Тэгэхээр багш нар биднэрт бас нэг сул тал байдаг тийм хүнийг сонсдоггүй. Тэгэхээр энэ дээр бид нэр одоо маш сайн хүнийг сонсож оюутнаа сонсож тэдний юу хүсэж байгааг сонсож ярилцаж тийм ээ хажууд нь найз шиг гарч чадах юм бол бид нэр өшөө одоо энэ дээр тэр төвлөрлийн шилжилтийн манлайллыг бас үзүүлж чадах юм аа. За мөн одоо бусадтай одоо урам зориг тэ ирч хүчийг өгдөг тийм манлайлагч байх. Тэгэхээр хамгийн гол нь хальт явахын тулд бид нэг удаан явхад биш энэ гурван зүйлийг бас баримтлж явуул. Утсан дээр биш юм шүү дээ. Утсан дээр утсан. Эндээр л зөв нөгөө одоо санаас нь пасс хаагач. За манай батцэг багш маань дарахнаас олж байгаа болохоор жоохон гацаадах шиг үү? Тийм ээ. Аа нэг утгаар хэлбэл өсөж бүх хүмүүсээс шалтгаан юм маа. Тэгэхээр эцэж хамтаараа ажиллаж чаддаг байна гэсэн. За хоёр талт нь танд бусдын дэм хэрэгтэй гэдгийг бол ойлгох хэрэгтэй гэж. За тэгэхээр бусдын дэм гэдэг маань юу хэлээд байгаа юм бэ гэхээр бусдаас ичээд одоо залуу багш нар маань тийм ээ бусдаас ичээд эсвэл одоо намайг мэдгүйгээд хэлчихвээ гэдгээс эмээгээд бид нар заримдаа тусламж одоо авдаггүй тал байдаг. Тэгэхээр энд ер нь бол эмээх юм бол байхгүй. Бид нар хоорондоо өрсөлдөх биш бие биенээ нөхөж одоо амьдрах нөхөж ажиллах тийм ээ ийм соёлд бол суралцах хэрэгтэй байна гэх. Тэгэхээр өрсөлдөх нөхөх хоёрын маань хоорондын ялгаа бол өрсөлдөн гэдэг бол нэг талдаа ядуу сэтгэлгээг бий болгож идэг. Хожил хожигдох гэж боддог. Ганцаараа шийдэл хайдаг, бусдыг гадуурхадаг ийм одоо муу одоо зуршил бий болгодог. Харин нөхөж биеийн дээр нөхөж одоо ажиллаж одоо суралцаж амьдрна гэдэг маань маш баян сэтгэлгээтэй одоо манлайлагч нарт байдаг. За мөн хожил хожил гэж боддог. Бүгдээрээ шийдлийг хайдаг тийм ээ. Ганцаараа биш бүгдээрээ шийдлийг хайдаг. Бүгдийг нь одоо оролцуулж чаддгаараа одоо бас онцлог байдгаа. Тиймээс энэ бол биеийнээ одоо нөхөх одоо ийм одоо соёлд хүн бүр одоо бас одоо энэ төвлөрлийн шилжилтийн үед бол суралцах хэрэгтэй гэсэн. За нөгөө талаасаа бусдыг ойлгох хичээх гэдэг маань олон манлайлагч, энтерпренерууд ганцаараа одоо ерөнхийдөө бол ажилдаг. За тэгэхээр энэ маань өөрөө нөгөө нэг юу вэ гэхээр нөгөө л нөгөө ганц хөгжимчин хөгжмөө тоглоод л аялгауга хийгээл те бусдын таашаалыг хүртээд яваад байгаатайгаа адилхан өшөө одоо чаашаа тэр улам одоо тийм гоё одоо айсыг тийм ээ өөр өшөө одоо тийм мундаг одоо дэлхийд үнэлэгдэх тийм айсыг тоглоход бас учир тутагдaltaй байдаг. Тийм учраас одоо хамгийн гол нь хамтарч бие биентэйгээ ажиллаж тэр оркеструудтайгаа ажиллаж ингэж чадах юм бол одоо дэлхийд үнэлэгдэх тийм айсуудыг одоо бий болгох ер нь бол боломж бий болдог. Тэгэхээр энэ төвлөрлийн шилжилтийн манлайлал гэдэг маань ерөөсөө багаар ажиллах манлайлал юм аа. Хамгийн гол нь хамтын ажиллагаа, хамтын ойлголцол бол ерөөсөө төвлөрлийн шилжилтийн манлайллын хамгийн одоо чухал одоо асуудал юм аа. За нөгөө талаасаа бусдыг өөрөөсөө илүү ялцхыг одоо хүсэж одоо энийг бол одоо яг уу гэхээр одоо энэ одоо надаас илүү ингээд сурчлаа тийм ээ. Эсвэл одоо
надаас илүү амьдарч ийна гэд ийм сэтгэлгээг одоо болох хэрэгтэй. Эннээс би юугаараа дутдсан бэ гэдэг ийм одоо сэтгэлгээ байдаг. Тэгэхээр багш хүнд хизээч бас ямар ч одоо удирдахч манлайлагч хүнд бол одоо байж болохгүй ийм одоо асуудал юм аа. Тэгэхээр хамгийн гол нь намайг даг гэж хэлэхээсээ өмнө би чамайг олох ёстой тийм ээ. За намайг сонс гэж хэлэхээсээ өмнө одоо чамайг би сонсдог байх ёстой. Том зураг харуулах үед чи түүнд одоо багтсан байх хэрэгтэй. За мөн одоо чи надад хэрэгтэй гэсэн үгийг одоо хамтрагчтайгаа одоо байнга одоо хамтрагчтай хийлж одоо ойлгуулж явах ёстой. Тэгснээр одоо хамтын бүтээл маань сайжирна. Мөн одоо бүтээмж маань сайжирна тийм ээ. Ингэснээр байгууллага хөгждөг ийм одоо боломжтой. Тэгэхээр хамгийн гол нь энэ зүйл дээр бид одоо манай энэ мандалайлагч нар бас ийм одоо сэтгэлгээтэй байх хэрэгтэй. За нөгөө талаасаа өдөр бүр сайжрахын тулд одоо бусдад мэдж байгаа зүйлээ тусалж хэлэх тийм ээ. Мөн одоо сайн мандалайлагч бусдыг амжилтанд хүрэхин төлөө бүхнийг одоо хийдэг ийм одоо зүйлд одоо суралцаж бид нар бие биентэйгээ хамтран ажиллах зайлшгүй шаардлагатай байгаа нь өнөөдрийн манлайлалын төвлөрийн шилжилт гэдэг юм бол тодруулж харагдуулж байгаамаа. За үүнээс гадна бид нар хамгийн гол нь бид нар хоорондоо тийм ээ би бус бид химээ сэтгэж одоо ажиллаж чадах юм бол тэнд бол амжилт харагдана. Тэгэхээр бид нэр хамгийн гол нь бие биендээ ихтгэл найдвар өгөх хэрэгтэй. Тэ би энийг хүлээж сурах хэрэгтэй, хүлээж сонсох хэрэгтэй. Зорилтоо биелүүлэх, зорилтондоо хүрэхин тулд төвлөрлөөс одоо шилжих хэрэгтэй. Төвлөрлөөс шилжиж чадах юм бол бид нэр олон боломжуудыг харж түүнийг олон үйлдэлээр олон одоо дэвшилтэд инновацийг бий болгож тэгээд цаашаа одоо ажиллах одоо тийм хүсэл тэмүүлэл бол нэмэгдэнэ. За дараагийн асуудал бол хувь хүний хөгжлийн шилжилт гэдэг асуудал байгаа. Тэгэхээр бид нэр энд зорилгоос хөгжилт гэсэн манлайлалын шилжилт бол үндсэн 3 шилжилтийг бол хийх шаардлагатай байдаг. Нэг нь гадагшаа хөгжлөөс дотогшоо хөгжилт шилжих, хоёрдугаарт нь бүхнийг хөгжүүлэх гэж хичээх бас цөөн хідэн зүйлс дээрээ бид нэр одоо төвлөрч одоо ажиллах хэрэгтэй. За цаг хугацаа бүхий хөгжлөөс мөнхийн хөгжил рүү бид нар шилжиж одоо өсөлтийн өөрчлөлтийг одоо хамгийн гол нь бид нар энэ дээр авчрах хэрэгтэй. За тэгэхээр энэ өсөлтийн хөгжлийг бид нар авчрахын тулд яах ёстой вэ гэхээр зорилго төвтэй соёл, хөгжил төвтэй соёл гэдэг хоёр зүйлийг ялгаж харах хэрэгтэй болдог. За тэгэхээр энэ хамгийн гол нь хөгжил тулгуурсан соёлыг хамгийн гол нь баримтлагдах зарчим бол ерөөсөө хөгжүүлтийг үнэлдэг, хичээл зүтгэлийг бас онцолдог, хувь нэмрийг одоо тухайн хүний аруулсан хувь нэмрийг өөгшүүлж, өшөө сайжруулдаг. За мөн одоо оюутан төвтэй хөгжлийг одоо зорддог ийм одоо ялгаа байдаг. Харин зорилго төвтэй соёл хийх юм бол бид нэр амжилтыг л үнэлнэ тийм ээ. Гэхдээ манайд бол нийтлэг одоо бас харагдаж байгаа ийм зүйл. Тэгэхээр бид нэр эндээс бас шилжиж гарах хэрэгтэй байна. Нөгөө талаасаа эрх мэдлийг бид нэр онцолдог, эрх ямбыг өгшүүлдэг тийм багш төвтэй дуусгахыг зорд. Эндээс бид нэр татгалзаад хөгжил төвтэй соёл руу одоо шилжих нь зөв байна. За нөгөө талаас зорилгоос хөгжил шилжих шилжилтээс илүү эрэг үр дагавартай хүчин зүйлсийг бид нар чухалчлах шаардлагатай. За гэхдээ хөгжлийг бид нар чухалчлахтаа хамгийн гол нь 7 ийм зөвлөмжийг одоо бас баримтлах ёстой. Нэгдүгээрт нь өөрчлөлт хий. Хоёрдугаарт нь тэр бусдад зааж болох үст тэр итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй тийм ээ. За гуравдугаарт нь суралцах хүсэл тэмүүлэлээс айдс юм уу ямар нэгэн бүтлгүүтэл одоо би болохгүй байх хэрэгтэй. За нөгөө талаас хөгжиж буй хүмүүстэйгээ харилцаа тогтоох хэрэгтэй. За тэгээд заруу зааныг бид нэр төлөвшүүлэх хэрэгтэй. Бид нэр байх ёстой энэ манлайлагч нарт байх ёстой ийм зүйлүүдийн нэг. За өөртөө итгэлтэй байх хэрэгтэй.
үйлчлэн сурах аргачлалыг хэрэгжүүлэх ийм одоо шаардлагатай. За ингийн тулд бид нэр хамгийн гол нь нөөц болцоогоо өөрт байгаа тэр дотоод нөөц болцоог дайчлах, эсвэл бусдын тэр дотоод нөөц болцоог нэн илрүүлэх одоо шаардлага гарч ирнэ. А мөн одоо тэр өөртөө итгэх итгэлийг нэмэгдүүлэхийн тулд үн цэнтэй магтаалыг тухайн цагийг нь олж тийм ээ тухайн одоо моментиг нь олж одоо хэлэх хэрэгтэй. За мөн үнд зүйлсээ баттаж ур чадваруудыг бол байнгын одоо ахиулж явах одоо байнгын тэр одоо багшид байх ёстой ур чадварыг нэмэгдүүлж явах. Энэ зөвхөн миний энэ хичээл тийм ээ зөвхөн энэ хичээл миний хичээл би энүүгээр энэ ур чадварыг л олохчул болоо гэдэг зүйлээс биш. Тэр ур чадваруудыг эзэмсэн байгаа улсуудад дахиад нэмэх нь ямар ур чадваруудыг хөгжүүлэх вэ гэдгийг бас бодож давхар одоо харж төлөвлөлтөө хийж явах хэрэгтэй. За хамгийн гол нь бид энэ хүний хөгжлийн шилжилтээс бид нэр яах ёстой вэ гэхээр ухамсараар дэвшлүүлэх хэрэгтэй байгаа. Тийм ээ бидний хамгийн одоо тэрнгүү болохгүй юм чинь эсвэл одоо за энэ бүтэшгүй гэдэг ийм зүйл дээр бид нэр цаг алдаж тэр өөрийнхөө одоо хөгжүүлэх тэр ур чадвараас хороох биш бид нэр өшөө илүү одоо тэр ур чадваруудыг нэмэгдүүлэх шаардлагатай байна. За нөгөө талаас бид нэр хамгийн гол нь энэ бүх ур чадваруудыг суулгаж энэ бүх шилжилтүүдийг хийснээр бид нэр бүтээх ур чадвараа шилжих ёстой. За тэгэхээр бүтээлч сэтгэлгээг одоо бид нэмэгдүүлэх шаардлага гарч ирж байна. Тэгэхээр багш болгон, оюутан болгон, ажилчин болгон, удирдахч, манлайлагч болгон бид нар яах ёстой вэ гэхээр бүтээл сэтгэлгээгээ илүү их одоо хөгжүүлэх шаардлага бол өнөөгийн тулгымцаа асуудал болж гарч ирж байна. За нөгөө талаас бусдад үлгэр жишээ нэгэн болох хэрэгтэй тийм ээ. Танаас суралцдаг энэ манлайлагчаас суралцдаг ийм одоо үлгэр жишээч байж чадах юм бол бид нэр залуу үе дараагийн үе за мөн одоо өөрийнхөө байгаа энэ үедээ бид нэр одоо бие биендээ өөсөө үргэлж одоо суралцаж жишээ авч явах юм бол бас амжилтанд одоо хүрнэ. За одоо тэгэхээр энд нэг чухал шилжилт орж ирж байгаа төлөөсөн шилжилт гэдэг тийм ээ та бүхэн. За тэгэхээр ерөнхийдөө энийг та бүхэн харж авах хүснэгтээс эрх ямбыг чухалдаг манлайлагч биднэрт хэрэгтэй юу? Эсвэл ямар нэгэн төлөөс гаргахад бэлэн байж чаддаг манлайлагч хэрэгтэй юу гэдэг ийм хоёр асуудал яригддаг байгаа. Тэгэхээр хүн болгон дотроо яриад идэг боловчиг яг энэ одоо шилжилтийг бас төдийлөн сайн хийж чадахгүй байгаа нь бас бидний нийгмийн эцэгтэй холбоотой байж магадгүй. Гэхдээ хүн бүр бас дор бүрнээ энийг бодгом. Жишээ нь багш би тэрнгүү багш эмчингээд оюутантай эрх ямбын хэмжээгээр харилцаад ах юм бол тэнд одоо ямар нэгэн хөгжил бол харагдахгүй. Тийм учраас би тий юу энэ оюутанд өгч чадах юм? Эсвэл би энэ хүнд юу өгч чадах юм? Би энэ ажилчиндаа юу өгч чадах вэ гэдгийг айгүй сайн бодож төлөвлөх хэрэгтэй. За нөгөө талаасаа шийдвэр бусдад хэрхэн нөлөөлөх вэ тийм ээ? Ямар нэгэн дарамт өгөх үү эсвэл өгөхгүй юу? Эсвэл одоо бидний өгч байгаа шийдвэр маань ямар нэгэн сайн сайхан зүйлийг бий болгож гин үү гэдгийг бас бид нэр бодох тооцоолох ёстой. Энэ манлайлагч нар маань бид хэр хол явж чадах вэ? Өнөөгийн байгаа төвшнөөс бид ажилчдаа урамшуул дэмжиж дээрх бүх одоо шилжилтийг хийснээр хэр хол явж чадах вэ гэдэг стратегч хараатай байх хэрэгтэй. Нөгөө талаасаа бидний төлөө яг энэ манлайлагч маань юу хийж чаддгийм бэ тийм ээ? За тийм стратегч төлөөлөгч одоо тийм одоо хүн стратегч манлайлагч байж чадаж гинүү гэдгийг бид харж бол одоо харж төлөвлөгөөд хөтөлбөрт үйл ажиллагааныхаа хөтөлбөрт одоо тусгаж одоо шилжиж манлайллаа үзүүлэх хэрэгтэй. Үүнийг бид нэр эрх ямбын манлайлагчаас төлөөсийн манлайлагч руу шилжих ийм одоо шаардлага гурван гарч ирж байна гэсэн. За тэгээ бидний хамгийн одоо чухал бас нэг зүйл бол мэдээж хэрэг харилцааны шилжилт. За тэгээд энэ харилцааны шилжилтэн дээр бид нар 8 зүйлийг бол
тодруулах ёстой. За тэгвэл та бүхэн энийг материал дээрээс хараараа бидний хугацаа бага байгаа учраас за мандалайлагчдын бэлтгэлтэй бид нар ерөөсөө бид нар бүгдээрээ мандалайлагчд өөрснөө тийм ээ багш нар ихтэй сургуульд сургуулиудын тэгэхээр мандалайлагч нар маань ирээдүйн мандалайлагчид бэлтгэлтэй бид нар таван одоо цөм зарчмыг л барих хэрэгтэй. Албан тушаалын хувьд ямар хүн байх ёстой вэ? Зөвшөөрөл авах тийм ээ энэ төвшөнд мандалайлагч нар маань ямар байх юм? Бүтээмж өндөртэй ажиллах ёстой юм уу? Хувь хүний хөгжил нь ямар байх? Уулын оргилд очиад ганцаараа байгаадах юм уу? Эсвэл хамтаараа явах ёстой юм уу? Энэ одоо зарчмыг одоо бид нэр бас сургаж бас энэ ойлгуулж одоо өгөх үүрэгтэй. За хамгийн гол нь энэ бүгдээс бид нэр баялаг бүтээгч шилжилт рүү шилжих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бидний мандалайлалт нөлөөлдөг за тэгээд бид нар инновац гэж яриад байдаг тийм. Тэгээд энэ инновацийн өнцгөөс нь харах юм бол дөрвөн төрлийн бүсийг одоо бид нар харьяалуулж одоо түүнийг тэр дөрвөн бүстэй тохирох одоо хандлагыг одоо хамтд нь багтааж одоо шилжилтийг хийх хэрэгтэй. За тэгэхээр бид нар нэгдүгээрт нь урсах бүс зүгээр л урсгалаараа байгаа л зүгээр л одоо байгаа зүйлээ хичээл байгаад ах уу багт аль болох баг зүйл хийгээл тийм ээ эсвэл одоо тийм тухтай бүсэд ороод хийдэг зүйлээ хийгээл би өнөөдөр миний ажил үүрэг энэс илүү би ажил хийхгүйгээ суугаад ах уу тэгэхээр орчин цагт бидний бэлтгэгдэж байгаа бас одоо нөгөө ажил олгогч нараас ирж байгаа санал гомдол бас их их энэ дээр байдаг тэгэхээр та бүхэн бас энийг ойлгож байгаа байх за гуравдугаар нь сорилтын бүс бид нар өмнө хийж байгаагүй зүйлийг хийж сургах ийм одоо дадалт одоо сургаж өөрснөө сурч тийм ээ бусдыг сургаж одоо шилжилт хийх хэрэгтэй. За тэгээд бүтээж бүс рүү сорилтын бүсээс бид нар бүтээж бүс рүү шилждэг ийм байх хэрэгтэй байна. За энгийн тулд заучлаараа миний цаг болж байгаа бах тийм ээ одоо 1 2 хон слайд яриад тэгээд дууслаа. За бүтээлч мандалайл бид нэр шилжихийн тулд ерөөсөө хүн болгонд байдаг тийм нэг сэтгэл зүйн юм 7 хаалт байд юм байна л да. Тэгэхээр энэ 7 хаалтаас л одоо бид нэр өөрснийгөө гаргаж за мөн одоо бусдыг гаргаж одоо ингэж одоо шилжилтийг хийх хэрэгтэй байна. За тэгэхээр ингэж одоо шилжснээр бид нэр бүтээлч сэтгэлгээнүүдийг хөгжүүлж тийм ээ мөн одоо цаашаа одоо байгууллага хөгжиж мөн одоо баялагийг бий болгож улмаар одоо бүтээл сэтгэлгээтэй мандалайлагч нарыг бий болгож чадсанаар бидний нийгэм эдийн засгийн хөгжил бас одоо дөрөвтэй хувь нэмэр оруулдаг юма гэдэг одоо ингээд одоо байдгаа юма тэгээд та бүхэн одоо бас ингээд анхаарал хандуулад тэмээ. За өнөөдөр цаг наргаа зориулаад бас ингэж сонссонд баярлалаа. Тэгэхээр бидний оролцоо бүр чухал, бидний үүрэг бүр чухал, хариуцлага бүр үүрэг хариуцлага бүр одоо чухал юм шүү. Тэгэхээр хамтдаа бүгдээрээ ажиллаж амьдарч хамтдаа бүгдээрээ бүтээлч сэтгэлгээтэй мандалайлагч нар болохыг уриалъя. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа. За шинжилгээ технологийн сургуулийн дархан технологийн сургуулийн дэд профессор Цэцүүгш та баярлаа. За мандалайлын шилжилттэй холбоотой бас нэлээд сонирхолтой илтгэлийг бол тавиад өнгөрлөө тийм ээ. За одоо та бүхэнд Mentimeter дээр дасгал ажлууд баг. За Цэцүүгш бэлдэж ирсэн асуултанд зөвөрөөр хариулцгаая тийм ээ. За найдан багш та дэлгэцээ шийдлээд За та бүхэн мэд. Тэгээ. Шинэ дөрван асуулт тагаан хэрэгэлсэн байна. За тэгээ Mentimeter дээр бүгдээ хамтаа ажиллая. За Mentimeter-ийг бол яаж энэ сургууль болон дээр ашиглаж байгаа учраас олонх нь бол яаж энэ одоо мэддэг хичээл номонд ашиглаж одоо нэгэн сурсан баха. Аа бас энэ талаар орж үзээгүй бас яг ийм ашиглаж үзээгүй байгаа багш нар байгаа бол хажууд ээж энэ нөгөө мессенжерт ба айо бичсэн байгаа зөвлөгөө өгсөн байгаа. Хэрвээ та гар утсаараа орвол тий Mentimeter гэсэн аппликейшнийг одоо хайж байгаад суулгараа. За хэрвээ та компьютераар орвол menti.com гэж бичиж байгаад одоо энэ хүү асуултанд хариулж болно. За яг хэн туршлагаас харахад бол дэлгэцэн дээрээ чинь Mentimeter-ийг одоо байгаа энэ асуултад хариултыг тий хамтаараа хариулж байгаа энэ хариултаа
өдрөө хараад гар утсаараа яаж хариултаа бичээд явбал илүү тийм бас аятайхан нөгөө зөв санагддгийг. За хэрэв боломжгүй байгаа бол та бүхэн нэг хэрэгслэр хоёуланд нь орж болно гэж хэлээ хэлээ тарах нь шүү дээ тий. За энийг эхлүүллээ. За. За энэ слайдын код нь тий одоо энэ дээр үтсэн байна. А menti.com гэдгээ тий орж болно. А 7472019 гэдэг тий 7472019 кодоор та бүхэн за энэ хүү асуултанд хариулна уу. За ингээд батц их багшд шилжүүлье. За. За та бүхэн сая уншсан танилцуулсан мэдээлэлтэй холбоотойгоор нэг дөрван асуулт бол өгсөн байгаа. Тэгээд хин найдан багш хариулт нь за одоо энэ юуг сонгож авахтаа болж байна. Олонх нь гэж аль асуултыг илүү их чухал гэж үзэж байгаагаараа одоо хүмүүс маань сонголтоо хий. А тэгэхээр хамгийн их одоо сонголт өгсөн над дээрээ игнэж ягсан. А та тэгэхээр гэж дараа нь бич үсний дараа бас хүмүүстэй сонсогч нартаа сурцгч нартаа нэг тагнах хийж болно. За баярлалаа найдан багшаа. Найданд орж өгшөд. За. За манай оролцогч нар маань хариулцсан байх шиг байна. Хэдэн хувь таагав вэ багшаа? Хэлж өгөх боломж байгаа юу? За одоо 7 хүн хариулж байна тий. Одоо баруун доод бууланд одоо хүний тоо харагдаж байна. Тийм байна харагдаж байна. За ирлээ. Нийт 100 хэдэн хүн багш байна тий. За тэгэхээр өнөөдөрөө гэж байна. Бид үртэл явал тэр харж байгаа хурдан харж байгаа тэгээд өмнөдгийг явчихъя. За тийм. За 100 гаруй хүн байгаа. 3-ны 1 нь бол хариулж байгаа юм байна. Тэгээ цаг хэмнэх үднээс хариултаа ярилцаад явчаа. За тэгэхээр манлайлалын шилжилт гэдэг бол ерөнхийдөө бол бид нэр банк бол суралцаад сурсанаа март дахин одоо шинээр одоо суралцаж эхлэх шаардлагатай гэдэг санаа бол нэгдүгээр ч ихсэж байгаа нь бас зөв байна. Тэгэхээр нөгөө талдаа бол бидний хоёр дахь одоо хариулт маань гуравт чигсэж яваа үчигдрийг үнэл гэхдээ өнөөдрөөрөө амьдрах одоо гэдэг асуудлыг бас бид нэр хоёрт нь одоо чухалчилж үзэх хэрэгтэй. За гуравдугаарт бол бид нэр хурд тийм ээ хурд бол маш одоо чухал гэд энэ зүйл байна. За тэгээд гих мэтлэн бол энэ хамгийн одоо гол одоо хариултууд бол энэ дээр байна. Тэгэхээр бид нар манлайлалын шилжилтийг хийхэд хурдтай. Тэгээд байнгын суралцаастай. За тэгээд өчигдрийг өнлөөд өнөөдрийг ирээдүг яаж одоо шилжиж хурдтай явах вэ гэдэг одоо энэ асуудал маань чухал асуудал юм аа. За ингээд найдан дорж профессорт хоёр дахь асуулт өгье. Хариулт асуух зүйл байна уу? Эндээс тодруулах зүйл оролцогч нараас минь. За байхгүй бол хоёр дахь асуулт руу орё. За дараагийн асуулт маань хувь хүний хөгжлийн шилжилт нь тийм ээ. За энэ бол одоо үнэлгээний хүндрүүлсэн байдлаар хариулагдах байх. За манайхан хариулаад эхэлчлээ.
За, за Ментиметрийг бол нэлээд олон багш нар бас тий сайхан аппликейшн байна тий гэсэн байдлаар бидэнд бас энэ мэдээлэл өгдөг тий. За, за ер нь бол нэг юм хамтын мэдлэгийг гэж би болгох тий тэр утгатай одоо ийм хөө одоо асуулга гэдэг бэлдэж болохоор тий энэ мэдлэгээ гэж хамтаараа би болгож болох тийм хөө байдлаар ажиллаж байгаа. Нэгтэрхэн програм санагддаг тий. Мэдээж хуу хөний гэж мэдлэгийг өмдөх халан олон зүйл байгаа шүү дээ. Бид нэг өмнөх үеэр ярьжсэн Microsoft Office-ийн форм ч юм уу эсвэл Google-ийн форм ч юм уу тий. Ийм хуу хөний мэдлэгийг гэж үнэлж түүнийг үнэн цэгнэх юм дээр одоо тийм их асуулгын програмууд байхаас гадна ийм хамтын мэдлэгийг гэж. Тэгэхээр хамтаараа мэдлэг бүтээх ийм бас application нэг нь мэдлэг мэдлэг байна гэж тавхан урд нь танилцуулж ирсэн тий. За 47 хүн хариулсан байна. За тэгэхээр энэ дээр нэг зүйлийг тодруулаад тайлбарлачих. За бусад одоо хариулт бол ойлгомжтой байгаа байх. За харилцаа залгамж хандлага манлайлал гэдэг зүйл маш чухал зүйл. А нөгөө талаас нь бид нэр зорилгоос хөгжлөх интернет гацчих шиг байна. Дахиад сүлжээхээ өгүүлбэрийг нэг дахиад нэг явуул яах вэ? Одоо хөгжлийн одоо нөгөө хөгжлөөрөө явахдаа бид нэр зорилго гэж явах хэрэгтэй юу? Эсвэл хөгжлийг нэгэн төрөнд нь тавих хэрэгтэй гэж асуудал гарч ирнэ. Тэгэхээр бид нэр мэдээж хөгжил гэдэг зүйлийг тавьж бай ийм хариулт байна. Тэгэхээр та бүхэн төрөө эхлээ хуу хөний хөгжил юуны яахын тулд би энэ төлөвлөлтийг хийж байгаа вэ гэдгээр бас мэдээж байна шүү гэдэг бас энд анхааруулах зүйтэй хаа. За ерөнхийдөө за уучлаарай бацаа хариулсан байна. Телефон бас жоохон гацаад байна. Чаас дараа яриа. Мун цаг бага байгаа болохоос Ментиметрийг энэ бүргээд орхиё гэж бодож байна гэдэг юм шиг. Үлдсэн хоёр асуултыг. За баярлалаа. За. За тийм. Тэгээд интернетийн хурд бас дутгаж байгаа юм байна. Урд нь бид интернетийг тестлээд гайгүй юм болов уу гэж бодоод явсан боловч яаж яана. Бас зам цуур бас интернет хурд нь удаашчлаа. За та бүдээсээ уучлалт хүсье. За тэгээд дараагийнхаа зүйл рүү орё. За баярлалаа. Найдан дээр профессор. За тэгэхээр за дараагийн илтгэлийг бол би тавих болно. За би яг багшийн манлайлал гэдэг шидвэр тийм ээ. За education leadership гэдэг шидвэр бол ихтгэл тавих болно. За гэхдээ би ихтгэлээ тавихаас өмнө та бүхнээс ерөөсөө 5 минут нэг бас медигэр нэг та бүхний саналыг сонсхийг хүсэж байна л да. Найдан багш та гаргаа бэлдэж байгаарэ. А тэгэхээр Yuren bol inged olon talyin manlaalyg ta bukhin sonsoj isen baina. Za jishee ömnökh bidriin surgaltan der bol in badar jogshiin bitsen nomtoi holbootai deed bolovsrlyin manlaalal gedeg shiidv. A eskuul baiguulgiin manlaalal, huv huniin manlaalal gikh med olon siduud yaragddagal da. Tekher in dundaas yak bagsh tani manlaalal yuu im be? A ishirgeer yak manlaalagch bagsh gevel hiniig khilkhin be gedeg ta bukhni бодлыг ерөөсөө нэг хоёр хон одоо үгээр илэрхийлээд бичвэл ямар байх болоо гэж харахыг хүсэж байна. Тэгэхээр найдан багшаа та миний эхний элементийг ажиллуулж өгөөч. За та бүхэн мөн menti.com гэж ороод 6475-6204. За энэ биш вэ? Найдан багшаа. Шүү.
За нэлт боловсролын төв дотор байгаа. Open Education Center. А тэр дэдлийн хүн төвтэй өөрчлөлтийн менежмент данач юм. Дан дээр санал бодлоо чөлөөтэй бичгээр комментээр бичгээр байгаа. Тэгэхээр та бүхний юусоо рефреш хийгээг байна. А цөөхөн өгөнд багтаагаад манлайлагч багш гэж яг хэм бэ таны бод. Тэгэхээр би илтгэлийнхаа дараа энэ асуултыг мөн та бүхнээс асууна. Тэгэхээр таны одоо бодож байгаа тэр ойлголт миний илтгэлийн дараа хэр өөрчлөгдөх вэ гэдгийг харахыг хүсэж байна. За, слайдны код нь 9961-3804 гэсэн кодтой байна. За, эрг уур амьсгалыг бүрдүүлж чаддаг эрг харилцаатай хүнийг бол манлайлагч гинэ. Маш сайн харилцааны ур чадвартай хүн гэж байна. Бусдыг үлгэрлэн дуурайх гэд дуурайлах тийм ээ. За, зан чанар мэдлэг ур чадвар бие авч байгаа байдал их бүхий л талаараа үлгэрлэн дуурайлаад үзүүлдэг хүн. А үлгэрлдэг хүн гэж нэг гарч байна. За, нөгөө талаар зөв хандлага харилцаатай хүн гэж байна тийм ээ. За, бусдыг чиглүүлдэг гэж байна. Үлгэрлдэг гэж байна. За, ойлголоо. За, тэгэхээр та бүхний өгж байгаа хариултыг ерөнхийд нь харах юм бол эрг хандлага харилцаатай үлгэрлэн дуурайдаг дуурайлал болдог ийм хүн байна. Бусдад нөлөө үзүүлдэг хүн байна гэж ингэж үзэж байна те харж байна. За, тэгвэл та бүхэн яг одоо дотроо бодож байгаа юм манлайлагч багш гэж тэргээд өөрөө тодорхойлтоо санчхараа яг одоо илтгэлийн дараа ахаад нэг юм уу тийм ээ. За, ингээд би илтгэлээ шилнэ. За, миний дилэгц шэйрлэгцэн байна уу? Надам багшаа. За, шэйрлэгцэн баг тийм ээ. Тэгэхээр яг миний ярих сэдв энэ олон манлайллын дэд сэдвүүд дотроос одоо байгууллагын, дэд боловсролын, хувь хүний гэх мэт энэ олон манлайлал дундаас яг багш гэдэг хүний манлайлал, багшийн манлайлал, teacher leader. А нөгөө талаар одоо teacher leader тийм ээ, манлайлагч багш гэдэгтэй бол уялдах юм аа. Яг тэр хэсгийг нь сонгож авч та бүхэндээ танилцуулах гэж байгаа юм шүү гэж. За, тэгэхээр Юу нэг Монголд манлайллын чиглэлээр бүтээл ямар бүтээл байна вэ гэхээр энэ хамгийн сүүлд бадарч багшийн бичсэн дэд боловсролын онол 1100 гэдэг ном байгаа. За, энэ ном дотор энэ дэд боловсролын манлайлал гэдэг юм нэг том ихний сэдэв байдаг юм. Тэгэхээр энэ ном маань ерөнхийдөө энэ дэд боловсролын удирдлага менежментийн түвшинд ажиллаж байгаа лидерүүдийг яаж манлайлагч болох ёстой юм тийм ээ, юун дээр анхаарах ёстой юм гэдэг илүү тийм албан манлайлал тал руу бол бичигдсэн гэж би хувьдаа бол бодож юм байгаа. За, гэхдээ би та бүхэнд энэ багшийн манлайлал сэдвийг нэг микрофон амир төвөгтэй байна уучлаарай. Багшийн манлайлал гэдэг сэдвийг яг ярихаас өмнө ер нь энэ дэд боловсролын манлайлал гэдэг энэ номын бүлэг дээр яг юу ер нь гардаг юм бэ гэж товч ревю хийх юм бол хэрэгтэй юм тийм ээ. За, тэгэхээр яг хуу хамгийн одоо бадарч багшийн бичсэн хамгийн энгийн мөртлөө ойлгомжтой тайлбараар зүгээр манлайлал гэвэл юу гэж ойлгох юм бэ гэдэг тодорхойлтыг авч үзэх юм бол ер нь нийтийн өмнө тавигдж байгаа зорилготой хүрэхийн тулд бусдад нөлөөлдөг, бидний хойноосоо дагуулдаг, урагшлах чиглэлийг нь тодорхойлдог. За, улмаар тодорхой ажил үйлдэл хийх итгэл үнэмшлийг төрүүлж хүмүүсийг ажлынхаа үр дүн хариуцлага хүлээдэг ийм болох чадварыг бол манлайлал гинэ гэж ингэж бол тодорхойлсон байгаа. За, та бүхэн энэ тодорхойлтыг бас уншаад үзээрэй тийм ээ. Нилээдгүй олон ур чадварууд тодорхойлтууд үйл ажиллагаанд хамарч байгаа гэдгийг харж байгаа хаа. За, тэгэхээр манлайлал гэдэг энэ том сэдв маань ер нь яагаад чухал юм бэ? Тэгэхээр ер нь энэ боловсролын салбарт.
За дэд боловсролын салбарт маш олон тооны ийм шилжилтүүд, өөрчлөлтүүд гарч байна. За аж үйлдвэрийн 4-р хувьсгалтай холбоотой тийм ээ хөтөлбөрийн өөрчлөлтүүд, хөтөлбөрийн зах зээлтэй уялдах тэр өөрчлөлтүүд. За дипломын үн чинэгүү байдал, засаглалын хямрал. За цаашлаад одоо юу гэдэг их сургууль хоорондын өрсөлдөөн. А ингээд энэхүү салбарын илүү өргөн болж байгаа. А цаашлаад илүү одоо салбар дундын нарийн нийлүүлэлт бүтцтэй болж байгаа. Гэх мэт энэ олон шилжилтүүдийг амжилттай хийх, энэ өөрчлөлтийг амжилттай хэрэгжүүлэхэд энэ манлайлал гэдэг зүйл өөрөө их чухал байна. Тэрнээс биш энэ дээр одоо юу гэдэг нэмэ санхүү одоо мөнгө гих зүйл төдийлөн бас чухал ач холбогдолтой бишээ. Энд манлайлал гэдэг зүйл дутагдж байна гэж ингэж энэ ном нь бол эхэлдэг. За би Бадарч багшийн номыг ревю хийх талаар ярьж байгаа шүү, тийм ээ. За мөн энэхүү номоор өгч байгаа хамгийн чухал нэг санаа бол ер нь энэ манлайлагч гэдэг зүйлийг хүнийг менежер гэдэг хүнээс салгаж ойлгох хэрэгтэй. Энийн ялгааг ойлгох хэрэгтэй байна. Олон ур чадварууд дээр, олон одоо үйл ажиллагааны зорилго чиглэлүүдээр ялгаатай зүйлүүдийг одоо энэ зургаар бол харуулсан байна, тийм ээ. Жишээ нь бол менежер төлөвлөгч байхад манлайлагч хүн бол одоо урам зориг өгөх, зөвлөгч хүн байх шиг гэх мэт. За энэ менежментийн нэр сэтгэгч Питер Дрэкийн одоо тодорхойлсноор манлайлагч хүн бол зөв юм хийдэг. А менежер хүн бол юмыг зөв хийдэг. Ингэж тодорхойлсноо. Тэгэхээр энэ бол надаа маш их таалагддаг. Тэгэхээр бид бүхэн манлайлагч байна гэхэд ямар нэгэн менежерийн эсвэл удирдлагын албан тушаал гэхийн гэсэн илүүтэй ямар ч төвшөнд байсан альва зүйлийг зөв чиг баримжаатай хийхэд чиглүүлэх тэрийг хийхэд манлайлах ийм үүрэгтэй байдаг гэж ойлгож байна. За тэгэхээр манлайлал гэдэг бол үр өгөөжтэй үйл ажиллагаа болохоос биш албан тушаал биш ээ гэж. За мөн манлайлагч хүний гаргадаг үндсэн 8 алдааг бол энэ номоор тодорхойлсон байдаг. Харлаган байх, хүмүүсийг одоо өөртөө хандах хандлагыг тоохгүй байх, байгуулгын уур амьсгалыг тийм ээ. За би пене авах хэрэгтэй биш байна. Байгуулгын уур амьсгалыг хайхгүй байх, за хит мэдэмхийрэх, ажилтаа амжилтаа ирт зарлах, дасан зохицох чадваргүй байх, за бусдын давуу талыг дутуу үнэлэх, за дарамтлах, тоохгүй байх гэх мэт ийм 8 зүйл бол манлайлагч хүний хамгийн том гаргадаг алдаа гэж. За цаашлаад номын төгсгөлд 15 зөвлөмж байдаг. Ер нь манлайлагч хүнд өгөх 15 зөвлөгөө юу юм бэ? За манлайлаг бол урлаг юм аа гэхээс эхлээд маш олон зөвлөгөөг Бадарч багшийн номноос бол харж байна, тийм ээ. За ингээд энэ хүү ерөнхий мэдээллийг өгсний дараа би та бүхэнд яг энэ багшийн манлайлал буюу teacher leadership гэдэг талаар юу вэ гэдэг үндсэн ойлголтыг өгөхийг хүсэж байна. За тэгэхээр профессор Жан Блондилийн хэлснээр ер нь хүмүүсийн зохион байгуулалт тийм зохион байгуулалтын хэлбэр хаана үүсэж байна? Тэнд манлайлал байдаг. За эндээс юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхэлээ нэг хүний манлайлал гэж байхгүй гэдэг ерөнхий санаа. Хоёр болон гурваас дээш ямар нэгэн багийн зохион байгуулалтанд орж үйл ажиллагаа хийж байгаа бол тэнд манлайлал байна гэж. Тэгэхээр та өнөөдөр өөрийн салбар, сургууль, тэнхим, хичээл гэд бодоод үзэх юм бол олон ийм зохион байгуулалтын хэлбэрт орж байгаа. Тэгэхээр ихтэй сургуулийн одоо альч төвшөнд манлайлалын олон хэлбэрүүд байж олно гэж хэлэх нь зүг бах тийм ээ. За энэ профессор Бадарч багш бол энэ манлайлалын энэ бүх зохион байгуулалтын хэлбэрийг тодорхойлохыг бол таавчлаарай зорьсон гэж би боддог. За энэ дээр бол их сургуулийн сургалтын орчин, сурах үйл ажиллагаа, тийм ээ. За оролцогч талууд гих мэт олон зүйлийн хүрээнд энэ их сургуулийн манлайлал гэдэг зүйлийг бол бүтэц зохион байгуулалтын үр хангилж олно гэж үзсэн. Тэгэхээр миний ярих гээд байгаа сэдв бол яг энэ профессор багшийн манлайлал буюу энэ улаалгасан байгаа энэ хэсгийг ярих гээд байна гэсэн. За тэгэхээр олон улсын судалгаануудыг хараад уншаад ингээд үзэх юм бол энэ манлайлал гэдэг зүйлийг ялангуяа тэр дундаа энэ багш гэдэг хүний манлайллыг хөгжүүлснээр за би ямар нэгэн удирдлагын эсвэл одоо тий дарга зэргийн ийм манлайлал яриаг үү тий яг одоо багш таны манлайллыг хөгжүүлснээр
Ухаан боловсролын байгууллага яаж өсөж дэвжиж байгаа юм бэ? Яаж зоригтой хүрэхэд амжилттай хүрч байгаа юм бэ? Цаашлаад яаж эерэг уур амьсгалыг бий болгож байгаа юм бэ? Сургалт судалгааны ухаа үр өгөөжийг дээшлүүлж суралцсан үр дүн одоо сайжруулж байгаа юм бэ? Маш олон тооны судалгаа байдаг. Энэ бол тодорхой нотлогдчихсан зүйл. Тэгэхээр их сургууль дээр байгаа өөрсөлт шинжилтийг хий, ямар нэгэн зорилгын төлөө амжилтанд хүрье гэж байгаа бол багш хүний манлайллыг хөгжүүлэх ёстой гэдэг. Үндсэн санааг эндээс хэлхийг хүсэж байгаа маа. За, ер нь яг энэ teacher leadership гэж хэлээд байгаа энэ багшийн манлайлал гэдэг энэ сэдв мэн. Энэ одоо судлагдах юм байна тийм ээ. Энэ манлайлал гэдэг байгаа том салбарынхаа хаан би болсон юм бэ? Хизэнээс би болсон юм бэ гэдэг ийм асуулт гарч байна. За, ингээд яг уу судалгааны ажлуудыг харах юм бол албан ёсоор бол teacher leadership гэдэг нэр томьёо 2002 он нөө саяхан гэж хэлж болохоор ийм зүйл шүү тийм ээ. 2 онд Англи улсад одоо манлайлалын нэг хэлбэр болж дэлгэрсэн гэж ингэж үздэг байгаа. За, гисэн хэдий ч ер нь бол энэ үндсэн агуулга үзэл санаа энэ Америк, Канадад 1980-ад оны үеэс бол бий болсон. Яг энд нөгөө Америкийн боловсролын шинжилгээний хөдөлгөөн буюу Education Reform Initiative гэдэг энэ зүйл бий болоод нэгсэндээ Америк улсад боловсролыг сайжруулъя. Үүний тулд одоо багшийг сайжруулъя. Багшийн боловсролыг дэмжиэ. Гэх энэ санаачлалгуу гараад бодлого эрх зүйн хувьд өөрчлөлт орж явах үеэс энэ багшийн манлайлал гэдэг зүйл цуглаар тавигдаж ирсэн байдаг бах нэ. Тэгэхээр бид бүхэн өнөөдөр бодох юм бол дээд боловсролын шинжилэл гэдэг нэлээд том сэдв өнөөдөр Монголын өнөөдрийн бидний цаг үе hot topic болж байгаа. Хууль эрх зүйн хэмжээнд үндсэн одоо бидний ухаар бол тийм ээ. Үндсэн хууль маань эрх хаврын чуулнаар одоо бүртгэгдэх гэж байна. Олон шин одоо төсөл хөтөлбөр судалгааны их сургууль болох одоо хөтөлбөр тийм ээ. Гэх мэт ийм Education Reform Initiative бол Монгол улсын хэмжээнд явагдаж байгаа маа. Тэгэхээр үүнтэй зэрэгцээд энэ багшийн манлайлал гэдэг зүйл, teacher leadership гэдэг зүйлийг бол хөгжүүлэх шаардлагатай байна. Энийг ойлгох шаардлагатай байна. Цаашлаад энэ дээр бодлого эрх зүй, санхүүгийн дэмжлэгүүдийг бий болгох шаардлагатай байна гэж. Ингэж харж байна. За, ингээд тодорхойлтыг нь аваад үзэх юм бол та бүхэн бац эцэг багшийн ярианаас ч бас хараад байгаа ба ганцаараа уулын оргилд гарахгүй гэдэг санаа байна тийм ээ. Тэгэхээр хамтаараа гэдэг. Тэгэхээр үндсэн гурван төрлийн тодорхойлтыг та бүхэнд олж ийж би бол чадлаа. За, яг нэгцэн тодорхойлт бол олоход үнээр хэцүү юм байна. За, тэгэхээр эхний тодорхойлтон дээр бол энэ хамт олныг өөрчлөлтөд чиглүүлэх зоригжуулах чадвар ба ямар нэгэн удирдахчгүйгээр эсвэл дараггүйгээр боссгүйгээр тухайн ажлыг хийж гүйцэтгэх чадварыг хэлнэ гэж ингэж тодорхойлсон. Тэгэхээр энэ дээр хоёр чухал зүйл гарч байгаа шүү. Хамт олныг чиглүүлэх, мөн өөрчлөлтөд чиглүүлэх. Тэгэхээр энгийн байдгал зүйл өдөр тутмын зүйлийг менежмент хийж байгаа, чиглүүлж байгаа, өдөртөж байгаа гэдэг бол тодорхой хэмжээг энэ бол манлайлал ихэд түвхтэй. Зорилгын төлөө өөрчлөлт нь чиглүүлэх гэдэг бол манлайлагч хүний чадвар байх хэрэгтэй. За, дараагийн тодорхойлтыг харах юм бол шин залуу дадлагч багш нарын хөгжилд одоо сургууль дээр анги дээрч тийм ээ мөн сургуулиас гадуурч тусалж дэмждэг нөлөөлдөг цаашлаад боловсролын үр өгөөжийг нэмэгдүүлэх чиглэлээр бусдад одоо нөлөөлдөг багшийг бол манлайлагч багш гинэ ингэж дүгнэсэн ба. Тэгэхээр бусдад эерэг нөлөөг үр өгөөжийг дээшлүүлэх эерэг нөлөө өгдөг ийм багш гэж ойлгож болохоор байна дээ. За, цаашлаад багшийн манлайлал нь багш нарын хамтын ажиллагааны үр дүн юм аа. Тийм болохоор энэ collective leadership гэж хэлээд байгаа одоо хамтын манлайлал гэдэг энэ салбарын одоо салбар судлагтхууны яг ихтэй сургууль боловсролын байгууллага дээр байгаа нэг хэлбэр байна гэж ингэж бол бас үздэг байх нэ. За, ингээд багшийн манлайллын хэлбэр нь тэгвэл ямар байх юм бэ гэд харах юм бол за үндсэн яг формал информал гэд хоёр хэлбэртэй байна гэж
Албан албан бус гэж орчуулах юм уу? Албан ёсны бус гэж орчуулах юм уу? За энийг бол сайн мэдгүй байна. За ерөнхийдөө формул за би солиод тавьсан байна уучлаарай. Энэ формул нь нөгөө талдаа байх хэрэгтэй байсан байх шүү, тийм ээ. Формул буюу албан манлайлал гэдэг маань ерөөсөө л ямар нэгэн удирдлага менежментийн чиг үүргийг давхар багш хүн биелүүлж байгаа бол. Жишээ нь одоо хичээлийн зохицуулагч, тэнхэн салбарын эрхлэгч, тийм ээ. Өөр одоо эзэмлэг профессор гэх мэтэр. Ийм байгаа бол энэ албан манлайлал болно. За багшийн албан манлайлал эсвэргээр багш хүн яг өөрийн хүслээр ямар нэгэн удирдлагын шахалт дарамт чиглүүлэггүйгээр ямар нэгэн хичээлийг төлөвлөх, зорилго зорилтыг тодорхойлж таниулах, сургалтын орчин дэд бүтцийг одоо тааламжтай болгох, хамт олныг удирдан чиглүүлэх, зоригжуулах, хүсэл тэмүүлэл бий болгох, зөвлөх, бусдын гүйцэтгэлийг үнэлж тийм ээ цааш одоо дэмжих гэх юм. Энэ үйл ажиллагаа бол багшийн манлайлалын хэлбэрт орно. Тэгэхээр би өнөөдөр та тийм ээ өөрийн доор байгаа багшигаа хин нэгэн магадгүй сургалтын мастер тийм ээ нөхрийг урамшуулад, сайжруулад ирээдүйд одоо чиглэл олоход дэмжлэг үзүүлж байгаа бол энэ та манлайлал үзүүлж байгаа. Та манлайлагч багш гэдэг нь энэ хэлбэр рүү орно л гэсэн санаа байна. За энэ багшийн манлайлал гэдээ байгаа зүйл маань өөрөө энэ гурван үе шаттайгаар хэрэгжиж одоо ингэж хөгжиж ирсэн гурван давлага байна гэдэг ингэж судлаачид үздэг. За эхнийх давлага бол энэ 1980-ад оноос өмнө буюу ер нь л багшийн манлайлал гэдэг ойлголт юм. Ялангуяа энэ боловсролын салбарын манлайлал гэдэг ойлголтыг ер нь багш давхар удирдлагын менежментийн албан тушаал хашхийг л ойлгодог энэ цаг үе байсан байна. За үүний дараа бол нөгөө боловсролын одоо реформ тий хөдөлгөөнтэй уялдаатайгаар сургам заах арга зүй сайжруулах, сургалтын орчин сайжруулах гэх мэт энэ хөтөлбөр сайжруулахтай холбоотой багшийн үйл ажиллагаа, манлайлалын үйл ажиллагаа идэвхцэн үеийг бол хамруулж үздэг байх нь. За үүний дараа саяханаас гэж хэлж болох 2000 оноо сүүлээс тийм ээ гарснаас хойш гэж хэлж болох. Энд ямар давлгаа одоо парадигм нойлож байна вэ гэхлээр ер нь багш гэдэг хүн зөвхөн сургалт судалгаа тийм ээ энэ академик үйл ажиллагааг явуулахаас гадна энэ сургуулийн соёл, их сургуулийн culture гэдээ байгаа зүйлийг өөрчлөх. Их сургуулийн тэр үндсэн үнцэн үнэт зүйлийг бий болгох, энийг ашиглаад их сургуулийн тэр зорилго зорилтондоо хүрэхэд чухал үр гүйцэтгэх ч гэсэн ийм үзэл баримтлал бол гарч ирсэн бөгжиж байгаамаа. За мандалагч багш маань өөрөө юу хийдгийм бэ гэж асуулт гарна. Тэгэхээр та бүхэн түрүүн бас бичиж яаж шиг байна те ийм зөвлөх одоо тийм одоо үлгэр дуурайлал үзүүлэх гэх мэт. Тэгэхээр мандалагч багшийн одоо хийдэг ажил жагсаагаар бичвэл маш олон болох байна. За гэхдээ ерөнхийд нь эдгээр олон ажлуудыг гурван түвшинд бааж болж байна гэж ингэж судлаачид үзэж байна. За эхнийх нь бол энэ ер нь оюутныг эсвэл бусад хамт олон багш нарыгаа манлайлдаг нэг хэсэг бүлэг үйл ажиллагаа байна гэж ингэж ангилж үзэж байна. За үүнд бол нөлөө үзүүлэх, дасгалжуулах, хүмүүжүүлэх, сургах тийм ээ хөтөлбөрийн мэрэгчлэлтэн болох шинэ арга зүй бий болох гэх мэт. За нөгөө талаас нь хоёр дахь нь бол үйл ажиллагааны манлайлал байна. За энд бол нөгөө техникийн салбарын эрхлэгч хийх судлаач хийх ажлын гишүүн болох үйл төршний эмлэл за өөр юу байдгийг тийм ээ бидний төсөөлж болох тэр бусад манлайлалын хэлбэр байна. За гурав дахь нь бол энэ хамтын ажиллагаа руу чиглэсэн манлайлал байна. За энэ дотор бол тодорхой нийгэмлэг холбооны гишүүн байх, бизнесийн байгууллага, бусад боловсролын байгууллага гих одоо бусад стейкхолдруудтай, оролцогч талуудтай холбоо харилцааг тогтоох, эрчимжүүлэх энэ чиглэлийн үйл ажиллагаа хийдэг бол энэ бол бас л багшийн манлайллын хэлбэр гэж үзэж болох. За ийм гурван
үндсэн зүйлийг бол манлайлагч багш бол хийдэг бах нэ. За мөн одоо манлайлагч багшийн хийдэг үйл ажиллагааг дараах хүснэгтэр бол харуулж байна. За энэ хажуу талд бол энэ одоо миний дотор манлайлагч багш байгаа шүү гэсэн би лого бол тавилаа. Тэгэхээр хүн болгоны дотор манлайлагч багш байгаа. А харин та бүхэн тэрийг гаргаж ирэх ямар хэлбэрээр гаргаж ирэх гэдэг нь одоо чухал асуудал болж байна тийм ээ. За нөгөө талаас сургууль өөрөө их сургууль маань хэд бүтэц орчин ирэх зүв бодлогоор таны дотор байгаа энэ манлайлагчийг гаргаж ирэх юм шаардлага бас байна гэж. За тэгэхээр багшийн манлайллыг дөрвөн дээр дурдсан гурван чиглэлээс гадна мөн за удирдлаг менежментийн төвшөнд ямар үүрэг хариуцлага үйл ажиллагаа хүлээдгийн үйл ажиллагаа хийдгийг за сургалтын хөтөлбөрийн хүрээнд тийм ээ ямар үйл ажиллагаа хийдэг үүрэг хариуцлага хүлээдгийн за цаашлаад хамт олны мэрэгжлийн өсөлт хөгжилд ямар нөлөө үзүүлэх сургуулийг өөрчлөх сургуулийн одоо орчин сайжруулах сургалтын процессыг сайжруулахад юу хийдгийг за эцэг их олон нийтийн оролцоо тийм ээ сайжруулахад тэрийг дэмжигд манлайлагч багш юу хийдэг вэ гэх юм. За мөн одоо мэрэгчлэрээ за бид бол мэрэгжлийн үйлчлэгийг нийгмийн үйлчлэгээр яриад сурчсан шүтээчдэр яг л стратеги 2030 та ингээд оруулчихсан болохоор өөрийн эзэмсэн мэрэгчлэрээ багдгүй уста эсвэл хин нэгэн төр хувийн өвчлийн байгууллага тийм ээ эсвэл нийгэмлэгт замадгүй яамт хамгийн газар өөрийн мэрэгчлэрээ ямар хувь нэмэр оруулж байгаагаар манлайлагч багшийг бол тодорхойлж болох нь за хамгийн сүүлд нь бол багшийн боловсрал буюу ирээдүйн багшийг бэлтгэх энэ үйл ажиллагаанд яаж одоо сургууль хамт болно манлайл оролцож байна вэ гэдгийг бас авч үздэг баг. Тэгэхээр жишээ нь та өнөөдөр тийм ээ танаа салбар танаа тэнхмийн магадгүй танаа хөтөлбөрийн дараагийн үечин хин юм бэ? Таны дараа тийм ээ таны тэтгэлдээ гарсны дараа магадгүй хин таны хичээлийг өөрчлөж орох юм бэ? Энэ хөтөлбөрийг хин авч явах юм бэ гэж боддог, шаналдаг. За эндээ одоо тодорхой алхам хийх гэж оролддог. За энэ л одоо миний одоо шавьдаа залгамж халаадаа гэж бодож байгаа бол энэ бас л та манлайллын одоо нэг хэлбэрийг бий болгож байгаа. Таны дотор байгаа тэр манлайлагчийг та гаргаж ишиг оролдож байгаа гэж ойлгож болох нэ. За ингээд ерөнхийдөө юу хийдгийг ойлгочихсон. Тэгэхээр яг энэ манлайлагч багш гэж хин бэ гэдэг гүрүүний асуултанд хэлбэрээр иргэд орё тийм ээ. Би та бүхэнд сургалтын өмнөөс асуусан шүү дээ сургалтын өмнө. Тэгэхээр нэг талаараа энэ бол багш. За нөгөө талаараа энэ бол лидер. За ингээд энэ багш лидер маань мэдээж ажиглан, зөвлөн, туслан, холбон, өдөрчүүлнэ гэхэд олон функц үйл ажиллагааг хийдэг байх нь. За тэгвэл би энд Бадарч багшийн 2 номыг харуулж байгаа. За нээлттэй боловсролын төвөөс өнгөрсөн жил бол гаргасан. За эхний ном дээр бол энэ лидерийн талаар ойлголтыг маш гоё бичсэн. Тэгэхээр эндээс харах юм бол лидер хүн гэдэг бол энэ лидер байна гэдэг бол өөрө урлаг юм аа гэж ингэж хэлсэн. Энэ бол ерөөсөө урлаг юм. А менежмент бол арга юм аа гэж хэлсэн байна. За тэгэхээр бидэрт нэг талаас та манлайлагч багш болохыг хүсэж байгаа бол танаа салбар дэх манлайлагчийг бий болгохыг зорж байгаа бол та тэр хүнийг урлагч сургах ёстой гэдэг нэг санаа. За нөгөө тал бодож багшийн бичсэн ахад дэд боловсролын онд арга зүй дэ багшлахуу суралцсан номыг харах юм бол багш байна гэдэг чинь өөрөө бас урлагаа гэж хэлээд. Тэгэхээр үнэхээр хэцүү энэ урлагийг эзэмшихэд хэцүү гэдээ байгаа бол манлайлагч багш хоёр урлагийг хоёулангийн эзэмших шаардлагатай болдог байх нь. Тэгэхээр энэ магадгүй багш байхаас ч хэцүү. А магадгүй манлайлагч тийм ээ тэр лидер байхаас ч хэцүү ийм ур чадваруудыг та бүхнээс шаардах болно гэж.
За тэгэхээр нэг талаасаа багш нь бол багшд ямар ур чадвар шаардах юм бэ гэдгийг бол саний ном дээр маш эмх чигцтэйгээр та илчгсэн байгаа. Багшд бол суралцсан дизайнер байх ур чадвар шаардлагатай байна. А заавал заадаг багш биш, сургадаг багш байх шаардлагатай гэсэн санаа. Хоёрдугаар сэтгэл зүйч байх шаардлагатай, системийн сэтгэлгээтэй байх шаардлагатай. Мөн одоо нейросайенс талаасаа суралцхуу гэдгийг та ойлгох ёстой. Нэгэнтээ сэтгэл зүй гэдэг зүйл дээр нэмэх нь хүн яаж сурдаг вэ гэдгийг багш хүн сурсан байх ёстой гэж ингэж үзэж зөвлөж байгаа. Мөн одоо орчин үеийн нийлсэн сургалтын шинэ технологи эзэмшсэн байх. Тэгэхээр багш талаасаа та тэр урлагийг багшлахын урлагийг эзэмшхийн тулд ийм ур чадруудыг бол эзэмших шаардлагатай байх нь. За нөгөө талаараа манлайлагч байхын тулд за энд бол ихэнх багш бол одоо үйлчлэгээ үзүүлэгч манлайлагч байдаг. Тэгэхээр өөрөө үлгэрлэн дуурайж харуулж бусдад одоо үйлчлэх замаар манлайлалыг бий болгодог. Тэгэхээр энд бол доорх ур чадруудыг бол эзэмших шаардлагатай гэж зөвлөсөн байгаа. За энэ дээр бол бусад хүмүүсийг сонсох чадвар, ойлгох чадвар, бусдын бодлыг хүндэтгэн үзэх тийм ээ. За мөн одоо өөрийгөө байнга хөгжүүлэх. За энэ Бацэцэг багши яриан дээр гарсан итгэл үнэмшилтэй байх. Юуны төлөө итгэл үнэмшилтэй байх ёстой вэ? Нэгдсэн хамт олонны өмнө байгаа зорилгын төлөө өөрчлөлт хийж чадна гэсэн итгэл үнэмшилтэй байх. Энийг бол онцолж хэлэх юм зөв. За ингээд бусдын хэрэгцээг хангах замаар удирдамж олоод нэгсэндөө хин нэгэнд юм жаргаж хийж өгөх замаар тэр хүнийг жолоодж ийм хэлбэр тийм ээ. За санаачлагтай байх за бусдад туслалцаа үзүүлэх, бусдад хөгжих, одоо дэмжих, боловсрох тэр боломжийг олгож дэмждэг байх. За өөрийн эрх ашигласаа өмнө нийтийн эрх ашигийг дээдэлдэг байх тийм. За мөн бусдын эрүүл мэндэд анхаардаг байх гэсэн. Дараах чадварууд танд бас багшийн чадвар дээр нэмэх нь энэ чадвар байх шаардлагатай болох нэ гэж. За ингээд багш талаас саяны ур чадвартай байх, лидер талаас дараах ур чадвартай байх гэж ярьчихсан. За ингээд судалгаа 2004 оны ингээд судалгааны ажлыг харах юм бол ер нь энэ манлайлагч teacher leader гэдээ байгаа хүнийг судлаад үзэхэд дараах онцлог шинжүүд илэрч байсан байна. Тэгэхээр ер нь л ихэнх teacher leader буюу манлайлагч багш нь маань миний нэг зурдан хайчих. Өөрийн салбар чиглэлээр нилээдгүй бас олон жил ажилласан. Дээрэс нь багшлах арга зүй маш сайтай юм хүмүүс. Багшилж үзээгүй байгаа мөртлөө одоо боловсролын салбарт манлайлал бий болгоно. Манлайлалыг бий болгосон одоо ийм хүн гэвэл бас байдаггүй байдаг бахан тийм ээ. Тэгэхээр ийм ур чадвар чухал бахан. За хөтөлбөр хичээлийн агуулгын талаар өндөр мэдлэгтэй тийм ээ. За жишээ нь одоо CDI стандартын талаар гэдэг ч юм. За боловсролын талаар өөр юм гэсэн бас үзэл баримталтай. За гих мэд олон багш тухайн хувь хүнд байх. Тэгээ багш тал багшд талаасаа тийм ээ хувь хүнд байх чадруудыг дэлгэж харуулсан байна. За нөгөө талаараа одоо лидерт байх чадруудыг бас онцолж харуулсан байна. За үнийг бол дэлгэрүүлж би та бүхэн тайлбарлахыг бол зорихгүй байна. Унших материалыг бол бид бүхэн танд өгөх болно. За ингээд манлайлагч багшд нөлөөлдөг хүчин зүйл авч үзье. Тэгэхээр үндсэн гурван хүчин зүйлийг ярих гэж байгаа. За эхнийх нь бол ер нь сургуулийн одоо жишээ танай байгууллагын орчин нөхцөл чинь яаж нөлөөлдөг юм бэ? Манлайлагчийг бий болгох. Эсвэл манлайлагчийг унтарч алга болох эсэргээрэн шүүд. Сайн манлайлагчийг муу орчин бол үгүй хийдэг байхад энгийн багшийг сайн орчин бол манлайлагч болгож чаддаг. За нөгөө талаар танай хамт олонны чинь уур амьсгал, үүрэг оролцоо, харилцаа чинь бас яаж нөлөөлдөг юм бэ? Иргээр сөрөг өөр тийм ээ. За энэ дэмжигч гэдэг нь бол мэдээж иргээр яаж нөлөөлөх вэ? Сорилт гэдэг нь яаж сөргөөр нөлөөлөх гэдгийг авч үзэн. Дээрээс нь бүтэц зохион байгуулалтын хувь нэгшэндээ танай байгууллагын удирдлага менежментийн бүтэц чинь ямар байна вэ? Тэр чинь манлайлагч багшийг бий болгоход яаж дэмжих вэ? Ямар адилаар бас
сорилтонд оруулахгүй гэдэг бол энд харуулахар зорж байна. За би энийг бол зааж миний цаг одоо хэд болж байгаа лээ. За миний цаг нэлээд төгсөн баг. Тэгэхээр би энийг бол та бүхэнд гин даалгавар хэлбэрээр илтгэх хүсэж байна. За би гэрийн даалгавар дээр энэхүү гурван хүснэгтийг ашиглаад яаж бас багаараа та бүхэн хамтдаа ажиллаж, хамтдаа манлайлж, манлайлагч байж тийм ээ, хамтдаа хөгжих вэ гэдэг энэ даалгавар нь бол өхөр бол зорьсон. За ингээд дараах номуудыг та бүхэн санал болгоё. Яг эдгээр номуудыг олоод унших юм бол багш хүн одоо багшийн манлайлыг хөгжүүлснээ сургуулиуд маань боловсролын байгууллагууд яаж амжилт олсон юм бэ? Тэр шилдэг дурсгууд нь юу юм бэ? Багшийн мандалыг хөгжүүлснээр багш өөрийн одоо сургалт судалгааны академик чадвараа багшийн хөгжлөө яаж дэмжсэн юм бэ? Тэ мэ? Мөн одоо цаашлаад багшийн мандалыг бий болгосноор тухайн сургууль соёлын орчноо тэр халуун дууран уур амьсгалыг яаж бүрдүүлсэн юм бэ гэх олон сонирхолтой мэдээллийг бол аавны гэдэгт бол найдаж байна. За ингээд илтгэлийн төгсгөлд та бүхэн сая дотроо хэнийг төсөөлсөн бэ? Би бол та бүхний дотроо хэн нэгэн хүнийг төсөөлж байсан гэдэгт бол итгэлтэй байна. Надгүй хамт олон дотроосоо за мадгүй та заримдаа өөрийгөө зарим өөрийгөө төсөөлсөн ч гэж маадгүй тийм ээ. Тэгэхээр яг тэр таны төсөөлсөн хүн бол таны хувьд, танай хамт олонны хувьд, танаа сургуулийн хувьд teacher leader юм шүү. Манлайлагч багш юм шүү гэж хэлмээрэн тэр хүнийг улам цаашаа та бүхэн хөгжүүлэх ёстой, тэр хүнийг одоо аган дуурайх ёстой гэж ингэж зөвлөе. За ингээд ашигласан материалыг та бүхэнд харуулж байна. За миний илтгэл энэ хүрээд дуслаа. Та бүхэнд надад 5 минутын зав байгаа цаг байгаа гэж бодоод найдан багшийг ахаад 4-ний минутыг ажилтуулж өгөөч гэж хүсье. Одоо та бүхний санаа бодол ойлголт хэр өөр болсон байна вэ гэдэг нь хамтдаа ахаад харъя тийм ээ. За та ресалта ахаад рефреш хийчих вэ гэхшээ. За тий. Юу урд нь юм байсан бэ тий. Тий. Одоо ресалт хийчих үү. За тий. За тий. За тэр чинь тогшд. За тэгэхээр ахад асууя. Одоо тэгвэл таны бодлоор манлайлагч багш гэж хэм бэ? Маш цөөхөн, товчхон ахад бодлоо хаваалцсан уу? За код нь 96-61-38-04. За манлайлагч багш бол өөртөө болон бүрэлдэхүүн чадруудыг агуулсан бие хүн. За чиглүүлэгч, зорилжүүлэгч, нөлөөлөгч, итгэлцлийг бий болгогч. Одоо энэ маш таалагдлаа. Өнөхөөс өөр байна тийм ээ. Багийг амжилттай үйл ажиллагаа. Яг зүйтэй багийн амжилттай үйл ажиллагаа. Туслан зөвлөх, сургах, дадлагжуулах, байгууллагадаа нөлөөлдөг, хамтрагчдаа нөлөөлдөг, харилцагчдаа нөлөөлдөг чадвартай. Баярлаа хин багш вэ? Мэдчих юмсан. Энэ багшийг. Устыг сонсогч, зэрэгцэн суралцдаг, салбартаа танигдсан, хийсэн зүйлтэй нөлөөлөгч. За энэ бас их таалагдж байна. Зүйг хийдэг, бусдад сайнаар нөлөөлж чаддаг, багаар ажиллаж чаддаг багшийг хэлнэ. За баярлалаа, энэ бас таалагдаж байна. За гих мэтлэн та бүхэн одоо бичих юм бол олон зүйлийг бичих байх. Гэхдээ саяны миний илтгэлийн өмнө бодож байсан таны санаа одоо тодорхойлт маань өөрчлөгдсөн үү? Нэгэ тус тусдаа бодоод дүнэлтээ хийгэрээ. За анхаарал тавьсан явдалд баярлалаа. За баярлаа.
Багшийн мандалын талаар сонирхолтой сайхан ихтгэл тавьсан. За дархан технологийн сургуулийн Адит профессор Батцэг багш болон нийтдээ боловсролын төвийн доктор багш Цэрэн Чимэд нартаа маш их баярлалаа. За тэгэхээр бид нар болохоор өнөөдөр багш хүн мандалалч тэр дундаа те лидер мандалалч уу, менежер мандалалч уу гэдэг талаар нэлээд сонирхолтой зүйлүүдийг олж бас өөрийнхөө санаа бодлыг зэрэгцэлж авсан баха гэж бодож байна. Та бүхэн маань энэ дээр санаа бодлоо бас үргэлжлүүлэн бичээд ээж болж байна тийм ээ. Бид энэ ярьж байгаа хоорондоо бас энийг зэрэгцүүлээд харж байна. За тэгэхээр хоёр багшийнхаа хэлтгэлээс бид нар бас нэгэн олон зүйлийг тунгааж бодохоор зүйлүүдийг өөртөө мэдэж авсан гэж бодож байна тийм ээ. Багш гэдэг бол зөвхөн өдөр тутмын үйл ажиллагаагаа зохион байгуулах, хичээлийнхээ үйл ажиллагааг өдөрдөн зохион байгуулдаг манлайлагч нэг талаас нь мөн тийм ээ. А нөгөө талаас нь өдөр тутмын үйл ажиллагаа сургалт, судалгаа, инновац, за нийгэмд үйлчлэгээ үзүүлэх гэдэг энэ чиглэлийнхээ үйл ажиллагаагийнхаа хувьд өөрийгөө нөө чадвахжуулдаг байнгын одоо дараа дараагийн сургалтанд сууж идэг ч гэдэг юм уу тийм ээ. Энэ талаар бас нэлийн тийм манлайлах үүрэгтэйгээр ажилладаг нийгэмд мөн сургууль хамт болон оюутны суралцагч тийм ээ гэр бүлийнхээ одоо хувьд хэм бүлэг манлайлагч байдаг. За өшөө орчныхоо хувьд ч гэсэн тийм ээ хамтран ажиллаж байгаа байгууллагууд хамтран ажиллаж байгаа багш нар за салбартын хин сургууль орчин одоо аль одоо өөрийнхөө ажиллаж байгаа орчиндөө бас нэгэн тийм манлайлах үүрэгтэйгээр ажилладаг. За тэгэхээр бид нар нэг сайхан үгийг мэдэн тийм ээ линкодлон хэлсэн байдаг. Ер нь бол бид байшинг барьдаг юм байна л та. Өөртөө болохоор бид нар байшин барьдаг. А тэгвэл тэр барьцсан байшин маань буцаагаад бидрийг хэлбэржүүлдэг гэдэг үг байдаг тийм ээ. Юу хэлээд байна вөхөр бид нар орчин тойрноо өөртөө яаж одоо нөгөө бий болгож би яаж гэнэ үү тийм ээ өрсөлж гэнэ үү. А тэр маань буцаад бидрийг яг л тийм байдлаар буцаад өөрсөнд мань нөлөөлдөг, буцаад өөрсний маань соёлыг бий болгодог зүйл. За тэгвэл бид нар цаашдаа ер нь тийм ээ багш бол зөвхөн урддах одоо өөрийнхөө өөрт ногц ачаалаад авч тийм ээ хичээлэл зааж ивэл болдог хүн биш. Энэ маань манлайлагч юм байна. А тэгээд орчныхоос соёлыг түгэн дэлгэрүүлэгч гэдэг утгаар нь тийм ээ энэ бичээд байгаа бидний энэ олон сайхан одоо санаанууд байна тийм ээ. Энийг ингэж харж байгаа цаашдаа бид нар маань хинбэ гэдгээ нэгэн л боловсролын байгууллага үрийг тарихч гэж бидрийг харж идэх учраас тийм ээ энэ чиглэлээр бас бидэрт хийх, сурах, цаашдаа чадварчлах маш олон үйлүүд бидрийг бол хүлээж идэлээ. За баярлалаа та бүхэндээ тийм ээ. А Черчилль хэлсэн үг байна. Сайн нөө бид байшин барьдаг, байшин бидний хэлбэржүүлдэг гэдэг нь болохоор тийм ээ. За ингээд хоёр багшаасаа маш их баярлалаа хоёр багштай эхлээд. За дараа нь ингээд нийт одоо багш нар манд гараа өргөөд ээлж дараалаараа тийм ээ энэ хоёр багшаасаа асууж тодруулах мөн одоо өөртөөхөө туршлагыг одоо хэлэлцүүлэх байвал санал байвал таад мань гараа өргөөд манай хэлэлцүүлэхт одоо чөлөөтэй тийм ээ оролцсон уу гэж өрж байна. За эхлээд харлаа энэ ойн цэцэг сандаг багш гараа өргсөн байна. За багшийн мань мик нэгдэх нь багшаа. Микрофон нэгээд асуултаа асуугаарай. Ойн цэцэг сандаг багш. За нэгээд. Одоо таны мик нэгдэх хэрэгтэй багш үү тийм ээ багш. Ойн цэцэг сандаг багшаа. Одоо та өөрөө мик нэгэхэд болох юм шиг байна. Та мик нэгээд асуугаарай. За би гар өргсөн хүмүүсийг презентер болгосон доо өгнө. Тийм байна. Энэ нүгэн дэш ороод ирсэн байна ойн цэцэг багштай. Дүгээр гар өргсөн юм болов уу? За өөр. Уянга тунглаг багшиг. Өрий. За тэгвэл ойн цэцэг багшиг. Тэгэхээр энэ асуултыг шийдэж явах оронд уянга томлог багшийн асуултыг хэдүүлээ сонсъё. За. Уянга томлог. Үндэсний батлан хамгаалалт их сургуулийн багш байх шиг байна тийм ээ. Томлог багш манай сургуультанд бас нэлээд олон удаа сууж байгаа харагдаж байна. Микрофон нэгэд багш нараа оролцоорой. Энэ хитэ маань мик нэгдэх боломжтой тийм ээ. Манай техникийн багийнхан сонсож байгаа хөөх тийм ээ. За өөрөө мик доо байх хэрэгтэй тагшаа. Харин хоёр өгш маань мик нээдээ өөртөөх микийг нээж байгаа тасах уу? Нээж чадахгүй юм болов. За Ариун болт Бөөе Батар гэдэг багш бас орж ирсэн байна тийм ээ. За микрофоны нээх боломжгүй болчиход байгаа юм болов. Ягаад тасахгүй юм болов?
Бусад багш нар нээж болж байна. Нэг багш нэгэд үнэтэй болох ёстой доо. Хаагүй дээ. Энэ болж байна. Зүгээр байна. Бано. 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 Асуулт асуух багш нар маань л. За арын бол бүгэ батрагч нэг нэгэлцсэн байна. Тэгэхээр арын бол багш асуух уу? Ярилцах ч юм уу? А за би дөрөв сая уучлаарай нөө. Ерөнхийдөө нөө юу ясаар аваад хөдөлсөөр байгаа сая л орж ирлээ. Нүүнд нь бүртгүүлэх гэхгүй юм босороод. А ер нь бол яг уу гол нь бол нөгөө энэ нөгөө багш гэдэг хүн бол ер нь бол бүх хүнд нөлөөлдөг байх ёстой. А оюутнч тэр ялангуяа энэ цуг ажиллаж байгаа нөх хүмүүстэй ч тэр их нөлөөлдөг байх ёстой гэдэг талаас нь илүү их санагдан юул одоо яг тэр нь юу илүү чухал байх вэ гэдэг талаас илүү их чухал байна л да. Одоо яг одоо бид нэг настаа багш нараа хараад ингээд энэ хүн бол одоо ингээд яг бидний сан арга барьдны юм байдаг бидний заа сургадаг гэдэг штэ. А тэгтээ яг нөгөө манлайлагч багш байна гэдэг нь бол өөрөө одоо ингээд бусад тухайн зүйлийг өөрөө бий болгож бүтээдэг тэр талаас нь илүү ингээд шинийг санаачилдаг ч гэдэг юм уу. Одоо энэ сүүлүүд их яриад штэ инновацлог байх тиймээд шинэ мэдлэгийг ингээд түгээх ингээд янз янзын одоо бид нар ингээд нэг хитэн ном дотроо л эргэлдээд байдаг юм шиг. Одоо бол бид нар илүү ингээд тий шинэ юмыг илүү ирж хайх ялангуяа ингээд гадаад нэг сурулж яас ч юм уу тий би ч гэсэн хичээлээ бас аль хот хийг л боддог л доо. Тэгэхээр бас тэр тал дээр илүү их байх нь чухал юм болов уу гэж бодож байна. Тэгэхээр яг тэр талаас нь харуул яг манлайлагч багш гэдэг талаас нь яг ер нь хэнийг юм хэлэх вэ гэж би харин асуух гал ер нь. За байлаа. За. За. Харин бол Бүүбаатар багштай бол санал нэг байна. За яг аргагүй шинийг ирэл хийлдэг а инновацлогч гэж хэлж болохоор энтерпренерч гэж хэлж болохоор ийм багш нар байдаг. За энэ багш бол яг харахгүй манлайлагч багш мөн таны хэлээд байгаа тийм ээ. Гэхдээ зөвхөн одоо юу гэдгийг тухайн зүйлийг шин сургуулиуд олж ирээд авчраад ингээд дэлгэн харуулж байгаа үйлдэл байгаа энэ чухал боловч бусдаа энийгээ бас түгээх, бусдыгаа ийм болох нь урайлах энийг одоо цаашаа сургуулийн жишг болгож өөрчлөх гэдэг нь урайлах гэсэн нь хамтаараа өөрчлөлтөө тэмүүлдэг энэ сэтгэлгээрүүл явхын зөвл байна л да. Тус тусдаа шинэ судлын зүйл хийгээд байвал бас үр дүндээ манлайлал болохгүй л гэж би өөртөө ойлгож байна. За баярлалаа. Ер нь бол яг тийм байна. Ер нь бол багш хүн ганцаархнаа л ингээд байх биш. Ер нь бол хамт олонтойгоо нэг ерөнхийдөө өөрийн туршлага бусдаа ингээд харуулах ч гэдэг юм уу ингээд илүү яг манай нөгөө эцэг сургууль маань илүү бас тийм л байдаг л нөгөө багш нар илүү нэг нэгнийхээ хичээл дээр орж их суудаг. Тэгээд яг юу нь болж юм болохгүй нэгээд бид нар ингээд хичээл ингээд өнгөрөөд явждаг. Гол нь бол бид нар бол бас те яг нэрэ бүүнөрөө ингээд одоо юу гэдэг одоо сүүлийн үед бол хамтаараа ингээд ерөнхийдөө манлайлагч байх нь илүү хөдөл юм байна гэдэг талаас нь илүү их ер нь ойлгож авлаа гэж ер нь би бодсон. За ингээ баярлаа. За баярлалаа. Арын бол Бөөбаатар багш их засаг сургуулийн багш юм аа тий. Тэгээ арын бол багшаа сүүлд орж ирсэн бол манай нөгөө вебинаруудын татгалагддаг та мэдчихэж байгаа тийм ээ. Хажуу талд бас юугаа бичээд өгчээ бид нар хайгаа. Ану EDX-ийг идүүцэг юм нэг тагаар ороод та энэ хичээлээ бас ингээ сонсоо. Тийм би тэргээр нь орж харсан хэлсэн багш. Тэгээ үзцээ. За баярлалаа. За дараагийн багш маань За баццгийн жимхээр үргэлжсэн байна. Арын балтар багш би нэг нэмэлт мэдээлэл хэлхий гэж бодоод. За. Тэгээд. За. Ер нь л манлайлагч багш байна гэдэг маань өөрөө бас бид нэр хамгийн гол нь биевийнхээ хүндэлдэг. За мөн одоо хоорондоо одоо багш нар хоорондын итгэлцэл үнэмшил өндөр. За тэгээд нөгөө биевиндээ нөлөөлөх нөлөөлөл энэ гурвын гурвалсан холбоон дээр бас илүү их манлайлагч багш одоо оршин тогтнодог. Өөрөөр хэлбэл нөгөө талаас биевиний үлгэрлэх тэ өшөө мөн биевиндээ боломж олгодог. Хамгийн гол нь биевиндээ боломж олгодог. За нөгөө талаас чиглүүлдэг. За чиглүүлнэ гэдэг юм нь одоо
туршлагатай багш нар маань ажлын чиг баримжаагийн залуу багштай гаргаж өгч залуу багш нар нь эргээд түүнээсээ цаа мөн одоо мөн багштай бас мэдгүй туслах одоо зүйлх шаардлагатай энэ тохиолдолд нь одоо бас ингээд бие биенээс хайц сурцдаг бид манлайлагч багш нар бас байж чадна. За ийм бас бид хоорондоо их сайн цогцох юм уу гэдэг маань өөрөө эрх чөлөөтэй тийм ээ. За тэгээд хийх юмдээ боломж олгоно. За мөн одоо амлсан бол амлалтандаа хүрдэг. За түүнийгээ бас одоо хянаж дүгнэж үнэлүүлж чаддаг тийм ээ. За хамгийн гол нь биендээ ташуур бол чаддаг л байх юм бол одоо манлайлагч багш бид бүхэн одоо амжилтанд хүрнэ гэж л бодож байна. Тэгээд баярлалаа. За баярлалаа. Бүтцэн илтгэгчдээ баярлалаа. За дараагийнх нь Ноч Бадрах Төмөрхөө өгшийг дээш нь зөвөөд өгөөч. Аа дараагийнх нь. За баярлалаа. За. Сайдурлыг сургалж очиод дөрөхш байна. За. Миний хувьд бол бас энэ чадвараас гадна ёсцоо асуудал бол манлайлалд бол гол үүрэг байх гэж байх гэж боддог тий. Ёсцоо гэдэг бол багш нартаа за мөн оюутнууд өөрөө багш өөртөө өөрийгөө үнэлэх за тэгээд оюутнуудаа хандлах за тэгээд хамт олонтойгоо хандлагыг бол гэр хийх гол ойлголт болж яд үзрээс мандалд бас нэлээд гол үүрэгтэй байхаар гэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа. Санал нэг байна. За бид бүхэн маргааш бүтэн өдөр бараг 100 талаар ялцсан болно тийм ээ. Маргааш бүтэн өдөр гэж арай удаа хэлцлээ. Маргааш үдээс шинэ сургалтаар. За дахиад маргааш бол 100 гол үүрэгтэй гэж үзэж байна. За баярлалаа. Маргааш ярилцгаараа дахин орж ялцъя. Ам манлайлж гин гэд бас тийм ээ хит өөригээ дүүлгөөд яхах болж чадвараас бас гадна тийм. Ясуу асуудлыг бас чухал тавигдана. Тавигдана гэж үзсэн. За баярлалаа. Баярлалаа багш. За Дэмбрэлний юм багш өөрөө. Шамикасаара. За сайн байцгаа бүхэнд оройн мэнд үргэ. За Дархуул аймаг дахь хөдөөгч сургуулиас ярьж байгаа Дэмэрлэг багш байна. Тэгээ хоёр илтгэгчтэй баярлалаа. Тэгээд нэг асуулт асууя. Аа мандалттай холбоотой ингээд ер нь ингээд ажиглаад ингээд юм уушаа судлаад байхаар энэ хүрээлэлтэй их айгүй холбогддог юм шиг харагддаг. Ялангуяа яг сүүлийн үеүүдэд нөгөө одоо аж үйлдвэрийн дүр дүүр хвсгалж яриад байгаа энэ үеүүдэд community гэдэг зүйл маш их чухал болсон юм шиг харагддаг. Тэгэхээр энэ мандаллыг бий болгохын тулд community-гээ хэрхэн яаж тийм бүрдүүлэх хэрэгтэй юм болоо гэж бодож байна. Хоёр илтгэжээс асуух гээд. Баярлалаа. Дэмбэрлэн багш. За, илтгэж нар маань хариулах уу? За, Батцэг багш хариулах уу? За, community. За. Байн энэ Батцэг багш. За. Хариулт чинь багш. Дараа нь хариулъя. За царин ч өгсөс эхлэдэг үү? Тийм. За ойлголоо баярлалаа. Тэгэхээр яг уу би таны асуултыг ингэж ойлгоод байна л да. Яг өөрийнхөө торж хүрээсэн хүрээлэл гэс нэг утгаар ойлгоод байна. Ингэж асуусан уу? Эсвэл ер нь энэ community буюу олон нийт рүү гэдэг талаас нь асуусан уу? За хэрвээ эхнийхээр нь одоо юу гэдгийг өөрийн торын хүрээлэл гэж байгаа бол би бас таны зөв гэж бодож байна. Ягаад гэвэл тухайн багш өөрийгөө хөгжүүлэх тийм ээ хамт олондоо үлгэр жишээ болох манлайлал үзүүлэхэд таны эргэн тойрны хүмүүс бол чухал үүрэгтэй. Ягаад гэвэл та эргэн тойрныхоо тэр хүмүүс буюу community-гаас тийм ээ өөрийгөө хүрээллээсээ бусад хүний манлайллыг олж харж байгаа учраас энэ бол чухал нөлөөтэй гэж бол хэлмээр байна. За нөгөө талаас хэрвээ та яг хоо энэ Азаа чинь ажил үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгалтай холбоотойгоор тийм ээ энэ манлайлал бас чухал болж байна гэвэл энэ бас тийм ягаад гэвэл тодорхой манлайлын хэв шинж маань хэлбэр маань тийм ээ энэ олон нийт рүү чиглэсэн үйл ажиллагаагаар илрэн гардаг
гэж ингэж харагдаад байгаа. Жишээ нь үгдгийн сургууль эцэг эхийн холбоо руу чиглэсэн гэдэг ч юм уу. Эсвэл олон нийт рүү чиглэсэн ийм үйл ажиллагаа, сайн дурын үйл ажиллагааг явуулах замаар одоо сургууль хамт олонгоо манлайлах бас боломж байна. Тэгэхээр аль аль талаараа би таны асуултанд тодорхой нэг хариулт чадсан болов уу гэж найдаж байна. За. Миний хувьд бол ер нь аль бас энэ хүрээлэл гэдэг бас их чухал л да. За тэгэхээр бид нэр ер нь энэ хүрээллийг манлайлалын хүрээллийг бид нэр бас нэг яг уу миний нэг уншижсэн материал дотор бол нэг аалзны тороор үнэлсэн юм загвар байдгийн. За тэгээд тэрэн дотор юу байдгүй гэхээр нөгөө хүрээлэл маань хамгийн гол нь хамтран ажиллаж байгаа тийм ээ. Ата багш нар за бид дотроо тэр багш нарын одоо хувь хүнийх нь чадвар за нөгөө талаасаа тэр мэрэгжлийн одоо уур чадвар багаараа ажиллаж байгаа тэр уур чадвар за нөгөө талаасаа тэр сургуулийн хамт олны багийн уур чадвар уур амьсгал тийм ээ за энэ бүгд бол одоо бүх өмнө тэр одоо орчинд бүрдүүлж тэр орчны хүрээлэлд байгаа бүх хүмүүст тэр манлайлах уур чадварууд нь хамгийн гол нь одоо тэр хүрээлэлдээ илэрхтээ хандлагаараа айгүй зөв илэрч явах хэвээр. За тэгээд мөн одоо хамгийн гол нь тэр хүрээллийнх нь бүтэемж нь бас их өндөр байх хэрэгтэй. За тэгээд харилцаа хоорондын тийм ээ хүн хоорондын харилцаа багш хоорондын харилцаа багш ажилчид хоорондын харилцаа гэдэг ийм юм бас айгүй бас энэ чухал тэр хүрээлэл дотор бас авч үзэх нь бас их зүг байдаг. За нөгөө талаас хамгийн гол нь цаг төлөвлөлт тийм ээ энэ асуудлуудыг бид нэр зэрэг цогцоор нь бас авч яваад ингэж чадах юм бол бас тэр багшийн тэр манлайлагч багшийн тэр хүрээлэлд шийдвэрлүүл зохих бас нэлээ олон одоо асуудлууд ингээд тойроод байж идэг. Энийг бид нэр тэр аалзны тороор бас үнэлж гаргаж ирж байгаа дайлан болохгүй, аль нь болж юм гэдэг юм дээр бас дүгнэж явбал бас их зүгээр байх юм уу гэж би бас зүгээр миний хувийн бодол шүү гэж хариулмаар байна. За баярлалаа бацсан хөшөө. За дараагийнхаа багшийн асуултанд хариулъя. Банзрагч баасмж багш орж ирсэн байна. За багш микрофон нэрийг асуух уу? За сайн байна уу? За өтримд. Яг хоёр багшаас нэг ганц хоёр юм асууя гэж байна. За. Энэ яг би Оосын сургалт мөрөлтөнд би сууж исэн болохоор гадарлаад байна л да. Аа. Энэ мадарч өгсөн ном зөвхөн үзчих харсан учраас мэдээд байгаа. За. Тэгээ өөрөө энэ талаар зүгээр энэ дээр нь тулгуурлаад текст анализ хийгээд ихтгэл мэтгэл өчөөд явсан юм уу зөндөө байна л да. Аа. Гэхдээ энийг нь яг ингээ явчаа ярихаар хүлэн зөвшөөрдөг авдаг а тооч оч юм өгөөч юм уу тэгж ханддаг л хандлага байдаг шүү дээ. Ер нь шулуухан хэлгээд. Тэгээ энийг одоо яаж хөргөх вэ гэдэг асуудал нийгэм тулгамдаад байгаа шүү дээ. Энэ манлайлалын баг хэлбэр гаргаж ирчээл аргауд ингээ механизм ингээл байна гэж. За бид нас онд ярьж болно. Цэрин жинжин хөшин ярьж байгаа дээр маш олон зүйлс байгаа юм. А тэгтээ эдгээрийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр асуух гээд байгаа байхгүй юу? А дээр нь энэ засаглалтай их холбоотой байдаг. Их сургуулийн. За тэгээ их сургуулийн засаглал тэр манлайлалын тухайн асуудал дээр эртний грекийн философид үүж үтсэн за шинэ үеийн социологийн онд үүж үтсэн байдаг. За энэ дээр их тулгуурлал бас их чухал санаанууд байдаг гэж хэлмээр хоёр багшчууд хэлмээр санагдаад байгаа юм. Би яг өөрөөс юм зөв судалж үтсэн учраас тэгээд байгаа юм. За тэгээд яаж хэрэгжүүлвэл зохих вэ гэхээр тэр арга замыг нь л одоо биднес ийм онлууд байна тийм үү. За ийм үзэл санаанууд байна гэд ингээд байдаг л. За ингээд энэ ши ойлгоод байгаа. Тэгээд ойлгоод тэндээ шаналаад явдаг. Уг нь ийм сайхан юм байгаад байдаг гэж тэр ойлгодог. Тэг академик байдлаар бид нас ч аваа хүлээж авдаг хүмүүс их байдаг л да. Гэхдээ ихэнх тэн чинь нөгөө эрс шинжилгээ хийхэд чинь хүлээ авах механизм чи өөрөө эрсдэлтэй асуудалтай байдаг аахгүй юу? Тэгэхээр тэр удирдлагууд шууд хүлээж авдаггүй маа. Тэгэхээр энэ дээр яаж хандах вэ гэж асуугаад байгаа гэсэн. За ойлголоо Банзрагч. Яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр санаа оноо байвал хэлнэ ч гэж чинь хоёр өгш юм аа. Баярлалаа Банзрагч. За ёстой хэцүү асуулт байна да бандарч багш. Одоо яаж хариулъя да? За би бол сайн бас мэдхгүй тань шиг бол айхтаа судалж яриаггүй. Тийм. Гэхдээ яг хөө зүгээр надаа ийм бодол төрөөд ийм л да. Бид хуу хүний мандалал за эсвэл багшийн мандалал гэж байгаа зүйлийг хөгжүүлээд энэ сургуулаа энэ төрөө сайхан болгоё гэдэг үндсэн санаа байгаа. Тэгэхээр яаж гэдэг асуулт. Тэгэхээр
Энэ альбом манлайлал гэж нэрлээд байгаа таны одоо засаглал менежмент гэж нэрлээд байгаа зүйл дээр л энэ одоо манлайлагч багш өөрөө очиж суухал шаардлагатай болоод байгаа шиг байгаа юм. Тэгэхээр багшийн манлайлал гэдэг байгаа энэ зүйлийг хөгжүүлэхийн тулд эхлээд энэ альбом манлайлал тийм ээ энэ бүтцэд байгаа тэр зүйлийг л өөрөө олохгүй бол хэдий одоо их хүсэл эрмэлзэлтэй сайхан сайхан одоо залуучууд мундаг багш нар юм хийгээд байдаг боловч энэ нь одоо үнэлэгдэхгүй дэмжигдэхгүй нөгөө манлайлал бий болох орчин байхгүй бол эргээд мөхж байгаа ийм зүйл зөндөө ажиглагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр яг харахад таны хэлээд байгаа тэр засаглал гэдэг байгаа зүйл дээр би бол шилдэг манлайлагчд өөртөө очиж суух эсвэл тэрийг бүрдүүлэх шаардлагатай юм болов уу гэж бодож байна. Аа. Ойлголоо. Тэр л их асуудал байна. Ганцрагч гэхшээ асуулт нь бас яг уу өөрийн зүгээс яг энэ зөвлөлтөө засаглал тийм ээ засаглалын менежмент засаглалын тогтолцоотой зайлшгүй холбоотой. За гэхдээ бид нэр одоо энэ өөрчлөлт ямар нэгэн өөрчлөлт хийхэд яг уу зарим нь хүлэн зөвшөөрдөг зөвшөөрдгүй гэдэг асуудлууд байна л та. Гэхдээ бол бид нэр бас нэг аль болох одоо багш хүмүүс тий нийгмийн бас нэг түүчээ давлгаа болох хүмүүсийн хувьд бид нар ямар ч сорилт байсан ч одоо түүнийг бас нэг байгаагаар нь хүлээж аваад бас цаашаа хэрэгжүүлэх яг хүлэн зөвшөөрөхгүй хүмүүс байх юм бол тэд нар тэндээ хоцроод үлдэнэ а хүлэн зөвшөөрч байгаа нь бол одоо яг цаашаа хөгжөөд явна а гэхдээ яг энэ дээр бол би нэг миний хувьд бол нэг юм 25-50-25 гэсэн нэг юм зарчмыг айгуу сайн ойлгох хэрэгтэй юм уу гэж баттай дээр энэ дээр бол юу байх вэ гэхээр багш бүр манлайлагч хүн бүр одоо тийм ямар нэгэн сорилтыг хүлэн зөвшөөрөөд хүлээ аваад тэгээ баг хамгийн гол нь баг хамт олондоо тусалдаг байх хэрэгтэй нөгөө талаас эсэргүүцэж байгаанууд нь угаасаа ойлгомжтой тэр хүмүүс тэндээсээ хөдлөхгүй тэгэхээр тэр хүмүүс энд уншсан тэр өөрчлөлт шилжилт өөрчлөлтүүдийг хийхэд одоо тэр хүмүүс бас туслах хэрэгтэй ураг тэр хоцроод хойноо үлдэх гэж бодож байна. А нөгөө талаас нь бол ихийн одоо бас нэг ийм манлайлалын шилжилт гэдэг нэг ийм номон дээр бас уншиж исэн. За тэрэн дээр бол дэлхийн хамгийн агуу манлайлагч хүртэл үүнийг хийх боломжгүй гэдэг тэгэхээр бодит байдалтайгаа нүүрслээ тэр бодит байдалтайгаа дасан зохицоо цаашаа явах нь хамгийн оновчтой аргаа гэдэг. Энэ нь болохоор тэр 25-50-25 гэдэг зарчмын 25% нэхгүй юу. За нөгөө талаасаа тэр үлдээгээ тэр 20% та цаг зав гаргаад тэр үлдэх гээд байгаа хүнээ сургаад цааш нь чирээд хамтдаа яваа гэж тийм ээ. Тэгээд эсвэл одоо 25%-аас 50% дээр эргээр нөлөөлж чадах үст тийм одоо нөлөөллийг үзүүлж одоо чадах юм бол бас бид энд гарцаас гарах боломжтой юм уу гэж ойлгож байна. Тэгээд баярлалаа банзрагч ахшаас ихгүй бас хөндлөө. Яг жинхэнэ бодит асуудлыг хөндлөө тийм ээ банзрагч. Тэгээд энэ таны ярьсан сонсдоод багш. Аа тэгээд юм батцсаг багш. Энэ нэг гой комент яваад байна л да энэ ментиметр төр. Манлайлагч багш гэж хин бэхээр алтан гадсаад гэж юм л да. Яа тэрэн шиг л хэллээ л дээ та. Баярлалаа. За баярлалаа банзарч багш. Ер нь аль хэмиг өдөрт нь чиглүүлж одоо төрүүлж түүчээлэгч байна гэдэг бол ямар ч салбарын ямар ч мэржлийн тэ хинээ ч өвлсөн бол энэ нэгэн тийм хэцүү бас тийм сорилтуудыг өвнө авчирдаг. За бид нэр 2012 онд анх энэ СИДЭ стандарт арга зүй Монголд нэвтрүүлэх гэж бас тухай үед өнөөдөр одоо 10 жилийн өмнөх юм ярьж байна тийм ээ. Нилээ их замаа ингэж туулж ийж тийм ээ. Энэ арга зүй нэрээ эн чинь хэрэгцээтэй байна гэж өнөөдөр ч бүрэн дүүрэн зөвшөөрсөн юм алах л та. Тэгээ энэ арга зүй нэвтрүүлж байгаа бидэрт ингээд арга зүй яг ингээд их уурхаагаас зөвлөгөө ба Сингапур багш нар маань бидэрт бас юу гэж хэлээд байгаа нөхөр альбан ямиг шинээр гаргаж ирээд тийм ээ тэрийг хэрэгжүүлж одоо ингэж түүчэлж ингэж явна гэдэг бол маш их тийм хүн тийм даалгавар байдаг. Та нар ямар ч байсан тэр бүх саад бэрхшээлд тийм ээ нятарч одоо нөгөө яалтгүйгээр одоо шантрахгүйгээр
ямар ч гэсэн тэр ажилла хийж илээ. Хийж их явцад хүн тухайн одоо нөгөө сөрөөд исэн тийм ээ, тэрийг эсэргүүцээд исэн хүлэнж өвчнөхгүй гэдэг тэр хүмүүс маань явцад ингээ зарим нь даахдаг дийлэн хин гэж байгаа шүү. А зарим нь яг уу тэгээд гаднаа хэлэхгүй ч гэсэн дотоод тэр байдлыг хүлэнж өвчөрсөн байдаг юм а. Та нар хийж илээ гэдэг бидрээс өмнө явж байгаа хүмүүс маань тэгж хэлдэг. Тэгэхээр энэ ганц манад тийм ээ Монголд байгаа ч асуудал биш л байна л дээ. Ер нь л хүний оюун ухаан, юм тандах хандлага, юмыг хүлээж авах гэдэг маань ингээ бас тодорхой цаг хугацааг шаарддаг. Ихтэй сургуулийн багш нарын хувьд гэсэн өөрийн гэсэн нэг юутай болсон мэдтэй менталити юм уу нэг юм та болсон байдаг. Ерөөсөө бусдыг хүлээж өвчөрөх нэгэн дурггүй тийм ээ. Өөрийнхөө л юмыг болно, өөрийнхөө үзэж харсан одоо хүрээндэл юмыг болно бүтэн. А тэрэл маань зөв гэж үзээд байдаг. Түгэл бас бид нар бусдыг хүлээж өвчөрөх төрөний багшийн асуугаадсан тийм ээ. Тодорхой хэмжээгээр ёс зүйтэй байх. За тедэртэйгээ зэрэгцээд явбал тэр чинь нөгөө ганцаараа явбал хурд юм, олоолаа явбал хол юм аа гэдэг л одоо төгөхгүй дээ л гэж хин хүмүүс маань ойлгоо тийм ээ. Хин хүмүүс мэдчихлээ л да тийм ээ. Ямар нэгэн зүйлийг шинээр хийхэд маш их саад бэрхшээлтэй бол учирддаг аа. За баярлалаа бандарч гшаа нөгөө яг толгомцсон тийм ээ. Өдөр тутмын бидний амьдралд байгаад байгаа зүйлийг бас бидэрч хамгаалж байгаа. Маш сайхан лекц сонсож байна би. За баярлалаа. Хин хүмүүс маань хэрэгцээтэй юм харилцан ширэлж байгаа тийм ээ. За ингээд дахиад нэг хүний сандлыг аваад хэдүүлээ өнөөдрийнхөө сургалтыг хаахгүй бол хугацаа маань бас болж байна. Маргааш нөгөөдөр бас бид нүргэжлээд явна тийм ээ. Таид маань асуулт байвал бас бичгээр асууч бол бид холбож байгаа. Эргээд нөгөө чатарч юм хариу өгөх боломжтой. За энэ дэше орж ирсэн байхыг бодход юм болормо 200 нөгш гараа өргөө дэше орж ирсэн болов уу гэж бодож байна. Багшаа микрофон нь нэгэд асуултаа асуух уу? Болормо 200 нөгш. Боочлагаа. За. Биш юу? 200 нөгш. Ахин болормо 200 нөгш. Аа за. Аа завчлаа бол тийш ороод ирсэн ба харна. Мөнгөн сүх ширнэн. Мөнгөн сүх ширнэн багш. Бас тийш ороод ирсэн байна. Механигээ тасгараа багшаа. За. Мөнгөн сүх ширнэн мөх цол цэрэнд орч. Асуулт байна уу? Асуулт байхгүй наа баярлаа. За баярлалаа. За тэгэхээр багш нар маань асуултуудаа ер нь асуугаад өөртөө бас нилээ их тунгааж бодож байгаа болоо гэж бодож байна тийм ээ. За ингээд та бүхэнд өнөөдрийн манай одоо сургалтын эхний өдрийн тийм ээ энэхүү арга хэмжээнд оролцоод бас харилцан ярилцаж санал болгох болцсон та бүхэндээ маш их баярлалаа. За манай маргаашийн сургалт буюу 19-ний 5 гаргийн сургалт маань болохоор багшийн ёс зүй сэтгэл зүйн чиглэлээр хоёр одоо ихтгэлтэй за мөн нөгөө EdX-ийн платформ дээр тавьж байгаа материал утгатай маань хамтраад ингээд маргааш явуудах байгаа. За багшийн ёс зүй гэдэг талаар бол шинжилгээний технологи их сургуулийн геолог уулуурхан сургуулийн профессор А Шүтисийн ёс зүйн хорооны дарга оюун багш маань ихтгэл хилцүүлнэ. Та бүхэн тэрнтэй холбоотой бас санаа оноо хилцүүлгийн хэсэгт нь тийм ээ асуулт хариулт юу байна уу? Тэрэнд бас оролцох боломжтой гэсэн үг. За мөн дараа нь ерөнхий хүний сэтгэл зүй багш энэ оюутан байна уу тийм ээ бид нар чи нийгмийнхээ одоо субъектийнхээ хувьд тийм ээ за энэ чиглэлээр болохоор багшийн сэтгэл зүйн талаар шилхэн технологи их сургуулийн бухсчин бизнес удирдлагын хүмүүнлэгийн сургуулийн за сэтгэл зүйчийн багш маань оролцсон. За энэ дээр болохоор цогцлома цэлмэг гэдээ хоёр багш маань материал бэлтгэсэн байгаа. За нэг багш маань бэлтгэлээ тавиад нөгөө багш маань материал энд манай нөгөө MOOC юуны дотор маань платформ дээр маань шууд байршуулах арга. За ингээд маргаашийн сургалтын дээр та бүхэн маань 2 цагаас оролцоно. Сургалтынхаа цагийг таид маань асуугаад зогшгүй тийм ээ. 2-оос эхлэн гэж тооцох нь. За тэрнээс өмнө таид бас өөртөө бодох тунгаах чиглэлээр төрүн цэрэн чимэг өгч таид бас нэг даалгавар хэлсэн тийм ээ. Ер нь юу хэлэх вэ? Тэр талаар бас таид маань тунгааж бодоод маргаашийнхаа 2 цагийн сургалтанд очихгүй яг цагтаа орж ирээрэй. Өнөөдрийнхөө энэ юугаар ороод ирнэ тийм ээ. Яг энэ ангитай энэ ангид нь бид нөөс өмнө за 1:40 үед их юм байна. Ангид үнцэн ангид бас нээчин. Нэг үнцэн ангид яг он сар өдөртөө тавьчихар та хэд мань өөрөө тайхгүй гэрийн ангидтаа бас ороод ирэх хэрэгтэйгээрээ. За ингээд өнөөдрийнхөө сургалтыг хэдүүлээ. Би даалгавраа өгөх ёстой байна ээ. Аа, цэрэмч мэд өгөх хэлэх юм байгаа юм уу? Аа, за. За, тэгэхээр одоо та бүхэнд нийт одоо 200-аад багш байгаа гэж байгаа. Тэгэхээр энэ багш нарыг маань багт хуваасан байгаа. За манай мэрэгчлэн ганд олгор бол та бүхэнд ямар багт хуваалсан бэ гэдэг мэдээллийг өгөх. Цэрэн жим дөвшин дүү хавтчихлаа. Зүгээр миний дүү байна да. Зүгээр байна. Зүгээр байна, зүгээр. Ганд олгор мэрэгчлэн маань бол та бүхний багт хуваасан одоо хүснэгтийг бол харуул болно. Тэгэхээр өөр өөрийн багтаа ороод за бид бол хажуу талд нөгөө чанал үүсгээд багийн нэр
дугаарлсан байдаг шүү дээ, тийм ээ. За тэгэхээр та бүхнийг би маргааш 12 цагаас 2 цагийн хооронд сургуульд эхлэх хүртэл юу хийгээсэ, багаараа юу хийгээсэ гэж хүсэж байна вэ гэхлээр, за би энэ хажуудлын чатн дээр 3 шиг хүснэгт одоо өгсөн байгаа. Өө манлайлагч багшийг би болгоход эргээр болон сүргээр нөлөөлдөг хүчин зүйлсүүдийг харуулсан. Тэгэхээр та бүхэн багаараа хамтран ярилцаа. Танаа сургууль дээр энэ эргээр нөлөөлдөг хүчин зүйлээс нь яг хідэн байна. Юу байхгүй вэ? А сүргээр нөлөөлдөг хүчин зүйлээс нь одоо танаа сургууль дээр хэр олон байна вэ? За энэтэй холбоотой эрх зүйн дүрм журамд ямар өөрчлөлт орох магадгүй боломжтой вэ гэдэг энэ хилцүүлгийг өргнүүлээсэ гэж үсэж байна. Нэгүгээр бол адгүй танаа сургуулийг манлайлагч багш бэлтгэдэг энэ орчин нөхцөлийг бүрдүүлэхэд юу дутагдаад байна вэ гэдгийг илрүүлж харахыг зорж байгаа гэсэн санаа, тийм ээ. За ингээд та бүхнийг даалгавраа идэвхтэй багаараа хамтарч хийгээсэ гэж бол үсэж байна. За асуух зүйл байна уу? Даалгавартай холбоотой асуух зүйл байвал та хэд маа асууж болох нь вэ? Багийн хуваарлалт гээд гандлагуур өгшийн хажуу тал тавьсан байна. Та бүхэн маань энэ хэсэлийн үснэгтийг шууд татаад авах нь байна, тийм ээ. За аль багт орсноо харж байгаа. За сайн цэрэмчийн төвшин тайлбарсан даалгаврыг хийх нь байна. За тэгээд сургалт бол хоёроос. За тэрнээс өмнө бол багаараа манай бис юу болохоор 12-оос 14-ийн хооронд гандлагуур өгштөгөө олон ирж болох нь шууд нээлттэй байна, тийм ээ. Teams юм аа анги. За тэгэхээр энэ анги дотроо баг багаараа жилэтэй орж ярилцж бэлтж байгаа. За 2 цагийнхаа сургалтанд үнцэнгт орж ирхэн яана. Асуух юм байвал асуу асуу та хэд юм бэ? Анх удаа ийм сургалтанд хамрагдаж байгаа. Тэгээд хажуу талд нь Excel файл дээр тавьсан гэдэг тэрийгэ олдгүй. Чат руу. Чат руу. Яг энэ чат руугаа ор. Чат доктор чинь гэрийн даалгавар 3 хүснэгт байна. Багт хуваалсан байна. Баярлалаа, олчлаа. Аван лоо тэгээд татаад аваа тийм арын 3 цаг дээр нь орцсон. За мөн нөгөө сургалтын групп байгаа шүү дээ, бид нэ орж ирсэн. Тэр групп дотор маань ингээ багууд ингээ хуваацсан байх болно, бид нэ дэд одоо бүлгүүд үүсгэсэн байх болно тий. Тэр өөр өөрийн багтаа ороод ингээд хилцүүлгээ өргнүүлээд ярилцсан байна. Агийн хилцүүлэг дээр цаг зарлаж өгч байгаа юу? Цаг зарлаж өгөхгүй байгаа. Гэхдээ яг хуу би энэ сургалтуудыг явуулаад 12-оос эхлээд нэг 2 цаг хоорондоо ярилцчихвэл их зүгээр л байдаг юм байна лээ. За хэрвээ танаа баг үсэх юм бол одоо шууд өргөжүүлсэн ч болно тий. А эсвэл одоо шүнж яах вэ? А та яг маргааш багаараа хилцчихт манай багш нар бол баг багт нь ороод явна шүү дээ тий. Баг багт нь ороод юуг нь хилцүүлгийн чиглүүлээд асуулт хариулт байвал асуугаа бас ингэ явна. За асуулт байна уучлаарай асуучихгүй. За асуу. Маш сонирхолтой гоё лекц, хоёр лекц сонслоо. Хоёр багштай маш их баярлалаа. Тэгээд бид манай сургуулиас болохоор нэг логин дээр 2-3 хүн одоо орцсон байгаа байхгүй. Тэгэхээр яг яах гэсэн бэ? Яг яах вэ? Бид яах ёстой вэ? За тэрийг багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн багш нартаас асуусан дээр хаа тийм ээ. За ойлголоо. Баярлалаа. А би нэг асуулт асуух гэсэн. Сайн байна. Энэ хоёр илтгэгчтэй маш их баярлалаа. Сонирхолтой сайхан сургалт боллоо. А тэгээд юу ингэж асуух гээд байна л да. Энэ манлайлагч багш тэгээд гээд байгаа гэсэн. Тэгээд манлайл гээд энэ дээр нөө ямар нэг юм кейсүүд байж болох уу? Жишээлбэл одоо ийм сургуулийн ийм гүйцэтгэлтэй ингэсэн тэгсэн учраас гэсэн ч юм уу ийм нэг тийм нэг кейс маягийн юмнуудтэй. Тэгээд ер нь цаашдаа бас ингмээр юм байна. Одоо би төвтэй л байгаад байгаа шүү дээ. Ер нь багш нар ялангуяа авахгүй л ерөөсөө бид нар ялгаа авахгүй л яг айтлах шилжгэл янз янзын багт хуваарлцдаг, янз янзын ажлын хэсэг мэсэг багт хуваарлцдаг. Тэгэхээр одоо миний үндсэн ажил биш нэ. Өөр одоо миний үндсэн ажил зүгээр багшлах ажил шүү дээ гэдэг байдлаар энэ ханддаг юмэрхүү юм байна л да. Манлайл бол илүү хувь хүний уур чадвартай холбоотой асуудал гэж бодоод байгаа. Тэгэхэд яг энтэй айтлахын янз бүрийн одоо яг иймэрхүү маягаар одоо шинэ багш нар, залуу багш нар ер нь хандлах, ерөн хөгшин багш нар ч тийм хандлах хандлагатай байдаг ер нь. Одоо жишээл нэг хичээл заамгуул тэр хичээлээр л дагнаад би энэнийгээ судалгаа хийдэг. Өөр одоо бусад юм руу би одоо хөрөх одоо ямар ч чаддгүй ч юм уу те. Миний одоо юм судалгааны чиглэл биш гэдэг юм уу. Ийм байдлаар ингээ хандаад байдаг те. Ийм учраас ямар нэг юм одоо бас олон улсын юм кейс, иймэрхүү манлайлагч ямар нэг юм сургууль мургуул дээр хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөр тиймэрхүү юмнууд бас байдаг болоо гэж би асууж байна. Аа. Дэлгэр цэцэг гэдэг шүү.
За баярлалаа дэлгэрцүү багшаа. Яг уу би нөгөө юунда цаг авч болохоор тийм кейс энэ төр бол оруулсангүй л дээ. Аа тэгвэл би танд зөвлөхөд за би нөгөө PPT-г гаргаад ирээ те. Энэ номыг унших хэрэгтэй юм шиг байна. Best Practice of Teacher Leadership гэсэн. Энэ хоёр дахь номыг те. За энэ дээр бол одоо яг дэлхийн ихтэй сургуулиуд дээр энэ тийм ээ боловсролын байгууллагууд тэр багшийн мандалыг хөгжүүлсэн шилдэг дуршлагуу тэр нь ямар ач холбогдолтой юм бэ гэдэг юм гарна. За ойлголоо, баярлалаа танд. За баярлалаа. За баярлалаа. За ингээд өнөөдрийнхөө сургалтыг хэдүүлээ. Дуусгаад. Тэмцэх тогшоо. Хаа уулзсах уу? За. А бадрамаа авч байна. За. Тэмцэх тогшоо. Сайн нөгөө best practices for teacher leadership гэсэн нам чинь ном хаанаас авах боломжтой ном ингээд тааруулж уу? Багшаа энэ онлайнд байдаггүй юм байлээ. Аха. Тийм тэгэхээр манад интер ном ингээд ороод ирсэн байхгүй юу? А тийм байхгүй хаа багшаа. Тэгэхээр би бол ном нөгөө татаж авдаг сайт интер байдгийг тэрүүгээр нэг үзье интер гэж бодоод байгаа юм л да. Торонто интерээр. А манай шинжлэхэн технологийн их сургууль ер нь захиалх боломжтой юу энэ номыг? За тэрийг өстой мэдхгүй. Манай номын санч бас байхгүй юм байна. А за. За баярлалаа. Онга тунглаг багш Excel дээр нэр байхгүй юм гэж байна. За, учрыг нь олж өгөх юм байна тийм ээ. Бүртгэлтэй үү тийм ээ? Онга тунглаг багш. За, ган долгоор мэрэгжилтэй утсаа чатан дээр үлдээгээрэй. Ямар нэгэн бүртгэл нэр байхгүй асуудал байх юм бол аа. Ган долгоор мэрэгжилтэнд ярина уу? За. За, хэдүүл асууж дууссан бол дуусъя та тийм ээ.